За сайн байцгаана үзэгчдээ манай хөтөлбөр эхэлж байна. Тэгээд манай хөтөлбөр бол нэр нь бол Монгол Монголоо хайрлая. Тэгэхээр Монголгүй яаж хайрлах юм гэхээр одоо олон үйл харагдах бах. Тэрний нэг гол одоо биенийг хайрлах хэвээр газар бол автсан хөдөлгөөн юм а гэж бас хэлж болохоор байгаа юм. Тэгэхээр манай хөтөлбөрийн одоо зочдоо эхлээд танилцуулъя. За хурандаах бүх хот байна. Замын цагдаагийн албаны урьдчилан сэргийл хэлцгийн дарга. За автсамын хөдөлгөөний аюулгүй байдлын асоциацийн нэргүү инхтер гэсэн юм ирэх мод оролцож байна. За мөн одоо нэг манай эрхэм бас хүмүүсийн одоо харилцаа үүсгэдэг одоо нэг шашны төрөл лом ирэх хэвээр тэгээд жоохон хоцорсон байна. Ингээд магадгүй автсамын хөдөлгөөнөөс бас болсон байж магадгүй гэж ингэж бодож удахгүй ирэх байна. Тэгээд бидний ярих сэдэв бол өргөн сэдэв юм аа. Тэгээд ерөнхийдөө монголчууд сүүлийн жилүүдэд их одоо тээврийн хэрэгсэл их олноор хэрэгэлдэг болсон энэ нийгмийн дэвшил ягарахгүй мөн. Тэгээд энэ зам дээр биенийг хайрлах асуудал их чухал байна гэж хүмүүс их ярьж байна, ослыг гарч байна тийм ээ. Энэ одоо ачаал өндөрснөөсөө болоод бид нэр хүлээгээгүй их тийм бас жоохон тийм эвгүй үрдэн их гарч байна. Тэгээд энэ талаар дэлгэрэнгүй ярилцъя гэсэн юм а. Тэгэхээр би бүх турандаагаас эхнийх асуултыг тавья гэж бодож байна. Ачаал ихсэж байгааг та машин нэмэгдэж байгаатай холбож гин үү юу гэж бодож байна та хэлэхгүй. За энэ ачаал ихсэж байгаа гэж одоо жишээлбэл бид яг энэ дээр яах юм бол дугаарын хязгаарлалт дээр би орлуулаа ярьчих л да. Дугаарын хязгаарлалт гэдэг нь нийслэлт эхлүүлж байхад 2012 оны үед Монгол улсын хэмжээнд 500 гаруй мянган тээврийн хэрэгсэл хийж 500 мянган гаруй тээврийн хэрэгсэл хийж. За тэгвэл одоогийн байдлаар зөвхөн нийслэл хотод 500 мянган тээврийн хэрэгсэлтэй болж л дээ. Ингээд жилд импортыг ингээд харахаар жилд 40-с 60 мянган тээврийн хэрэгсэл Улаанбаатар хотод орж ирж байна. Монгол улсад орж ирж байна импортоор тийм. Ингээд 2017 оны 8 сарыг ингээд аваад үзэх юм бол энэ 40 мянга гаруй тээврийн хэрэгсэл орж ирсэн. 70% нь Улаанбаатар хотод үлдсэн байх шүү дээ. Ингээд хараад үзэхээр ерөөсөө тэгээд энэ тээврийн хэрэгслийн тоо гэдэг нь ерөөсөө ингээд өссөн геометрийн прогрессор өссөн байгаа. Одоо жил болгон 40-с 70 мянган тээврийн хэрэгсэл орж ирээд энэний 50-аад мянган нийслэл хот үлдээд ингээд хаар 1-2 жилийн хугацаанд л 100 гаруй мянган тээврийн хэрэгслийн тоогоор өссөн. Энэтэй л ингээд холбоо тарахад энэ замын менежмент хөдөлгөөний зохион байгуулалт хийх зайлшгүй шаардлага байна уу энэ дээр үүссэн. Зам нь өргөсөн. Тий одоо тэгэхээр 5 хүн бас тооцолж л байгаа. Тэр 150 мянган тээврийн хэрэгсэл орж ирлээ. Нийслэл хотод маань өөр хүн амын өсөлт нэмэгдсэн байгаа. Хэдэн маш их өөр нэмэгдсэн байгаа. Одоо Баянзүрх, Сонгон хайрхан хоёр хамгийн их хүнтэй байдаг гэсэн тэрний ороос бас дүүргүүдийн хүн ам ч гэсэн ингээд нэмэгдсэн. За ийм нөхцөл байдалтай болж байна. Тэгвэл энгийн үгээр ингээд хэлэх юм бол одоо миний ойлгож байгаагаар бол 5 литрийн багтаамжтай ийм савнд 15 литр хэмиг усыг ч юм уу ингэж хийчээд за энэ дээр ингээд бид нэр ингээд божигнолдаал ингээд тэгээд одоо жишээлбэл ингээд энэ чиглэлийн одоо юуг бууруулах те одоо энэ үйл ажиллагааг зохицуулах зохион байгуулалтын ажлыг хийхээр энийгээ нөгөө зарчих хэсэг дээр одоо сахилгагуудч замбраагууд дураараа хөдөлгөөнд оролцох гэсэн одоо ер нь энэ зам үйл бол ер нь маш олон хүнийг энэ замтын хавцалд авчиж байгаа гэж үзэж байгаа. Одоо яг бидний энэ Монгол Монголоо хайрлаа гэдэг сэдвүүтэй яг холбогдож байгаа. Тийм ээ. Тэгэхээр энэ их сахилга хариуцлагагүй байдалд оролцох гээд байгаа нөхдүүдийн чинь нөгөө нэг юунууд яваад байгаа. Инхтер даргын хувьд бас одоо таавал замын цагтад ажиллаж байсан хүн тийм ээ. Энд л. Тэгээ би нэг юм асуухад энэ бид нар төлөвж болдгоо моржилж. Одоо ингээд автомашин нэмэгдэхүүл ойлгомжтой шүү дээ. Эдийн засаг өсөж чинь хүмүүс хэрэглээ өсөж чинь машинтай байх нь хүний эрх баг тийм үү? Магадгүй одоо бас давуу тал байж болох. Энийг одоо төлөвлөө за энэ одоо машин ингээд нэмэгдэнэ тийм учраас одоо яах вэ гэдэг асуудал ер нь яас орхицсон яасан бэ гэж бодож байна. Энэ миний бодлоор 1975 онд хот төлөвлөлтийн тэр юун дээр план дээр Улаанбаатар хотыг 10,000 автомашинтай байхаар 10,000. Тий 10,000. Тэгэхээр чин 75 он гэдэг чинь социализмын үе. Тэгэхээр нийгмийн эдийн засгийн байдлыг аваад үзэхэд социализмд чинь хувийн өмч гэж байхгүй шиг автомашин бол хувийн байх тухай ойлголт байгаагүй биднийг жоохон байна. Тэгэхээр яг 10,000 автомашиндаа юм эсвэл 5,000 автомашинд эсвэл төрийн өмчийн автомашинуудад тухайлан бэлтгэсэн бааз гаражууд тий эднийг ингээд зориултаар нь хийгээд өгсөн. Тэрнээс биш хүн болгоны Улаанбаатар хотод амьдарч байгаа хүн болгон одоогийн байдлаар 1-2 3 машинтай байна гэсэн ийм төсөөлөл 500 мянган машины тухай төсөөл байгаагүй. Төсөөлөл байхгүй. Тэгэл 90 оноос хойш яасан гэхээр хувийн өмчтөн гараад эхлэнгүүл ер нь бид нар 94 5 он гэхэд аль хэзээ хүмүүс хувьдаа машинтай болцсон байсан шүү дээ. Тэгээ 2000 он гараад анхны төвжирэл чинь бидний тооцоолж ирснээр 2005 онд анхны замын төвжирлүүд гарч эхэлсэн байгаа байхгүй. Тэгээд бид нар яг энэ талаар ерөөсө одоо юу гэдгийг одоо зочирд нь ихэд хитрхи богино хугацаа баймир тий үг нь өөрөө тий
Гэхдээ энэ дээр бид нэр ерөөсөө тийж хязгаарлалт төлөвлөлт хийж амжаагүй. Тэгэл урсгалд нь алдсан. Жишээлбэл баруун гар талтай жолооны үрттэй нөгөө буруу талтай жолооны үрттэй автомашин хизээ хаанаас орж ирэхийг төлөвлөөгүй. Миний ингээд үзэж судалж ингээд харж ирснээр бол 1976 онд Японд амьдарч ирсэн ажиллаж ирсэн дипломат төлөвлөгчийн газрын дипломат ажилтан Монголд анхны тэр буруу талтай жолооны үрттэй газ 21 машиныг оруулж ирсэн гэж байна шүү. Тэгээ тэрнээс хойш буруу талтай жолооны үрттэй автомашин нэмэгдэхгүй байжгаад тэгээд 90-ад оноос хойш гинт нэмэгдээд эхэлсэн. Тэгэхээр энэ дээр ерөөсө хязгаарлалт хийж амжаагүй чадаагүй зүгээр энэ дээр хэний буруу гэхээсээ илүү бид нар одоо энэ байгаа энэ төлөвлөлтөд одоо энэ нөхцөл байдал дээрээ л хяналт тавих шаардлага. Урьдчилсан сэргийлэх гэдэг бол их чухал. Урьдчилсан сэргийлэх гэж тийм үү. Тэгээ бүх өдөр ер нь дэлхийд дээр биш ганцхан манай хот биш. Маш олон хүнтэй маш нарийнхан гудамжтай хотууд байдаг шүү дээ. Энийг бол та хүн судалдаг байх тийм. Тийм энэ байгаа. Энэ чинь хөдөлгөөний нөгөө менежмент зохион байгуулалт хийгээд ингэ явчихж байгаа л да. Одоо ингээд дэлхийн энэ яг энэ тээврийн зүү тогтлын бас ингээд бид нар судлаад хараалаа юм л. Тэгэхээр тэр нөгөө 10,000 хүнд ногдох тээврийн хэрэгслийн тоогоор нь ингээд аваад үзэхээр одоо 1000 хүн ногдох тээврийн хэрэгслийн тоо одоо 230-аас дээш гарах юм бол ерөөсөө нийт үйлчлэгийн тээврийн хэрэгслийг даваа ихтэйгээр явуулаад тэр хувийн ашиглалтанд байж байгаа тээврийн хэрэгслүүд ашиглалтаас нь татгалзуудаг юм албалгын хэмжээ аваад хэрэгэлдэг эхэлтийн байна л. Тэгвэл одоо манай Монгол улсад юу 230 төвөөр нэг 10,000 ногдох тээврийн хэрэгслийн тоогоор 300-400 хүрээ явуулчихлаа шүү дээ одоо нийслэлийн хэмжээнд. Тэгэхээр бас энийг зүгээр ингээд хараад үзэхэд тэр хөдөлгөөний зохион байгуулалтын менежментүүдийг бид нэр зайлшгүй орчин үеийн нөхцөлтэй одоо уялдуулан хийх зайлшгүй шаардлаганууд бол үжээ болчихжээ л гэж харагдаад байна. Таавал одоо албан ажиллагааны тав судлаач магадгүй те энэ талаар одоо мэрэгчлээ. Тэгэхээр ер нь томоохон хотууд манай одоо хөдөлгөөн чинь гол нь биш те баруун дөрөвөөс зүүн дөрөвийн хооронд магадгүй хотын төвний жоохон газар байгаа шүү дээ. Баян ширүүгээр явсараагүй болчих тийм үү. Ярам руу гарахааргааг болчих. Тэгэхээр энэ хэсэгт нь одоо хязгаарлалт хийдэг ч юм уу төлбөртэй болох юм эсвэл хийж болохгүй юу? Гэхдээ энэ ачаал аваад байгаа хэсгүүдийг бид ингээд судлаад маш олон жил үзэж байна. Одоо энэ том захууд нь ингээд дүүрэх. Одоо манайх чиг том хот болчихлоо шүү дээ. Дэлхийн одоо сая гаруй хүн амтай нийслэлттэй гэтэл 500 гаруй мянган тээврийн хэрэгсэлтэй тийм ийм том хот болсон юм чинь одоо энэ том хотын статус байж ах хэрэгтэй болох гэдэг нь л. Тэгэхээр энэ томоохон захууд байж байна. Энэ бүх юм нь ингээд нэг газараа төвлөрсөн. Одоо энэ ачаал аваад байгаа уу тэгээд энэ ачаал авна гэдэг нь өөрөө яага бид нар нэг дайсан шиг үзээд байгаа. Энэ бол нийгмийн болохол үзэгдэл шүү дээ. Тэгэхэд чинь эн чинь өөрөө нөгөө зам тээвэр хосол хэрэг нөгөө амнасаа алт хэд хөрөнгөөр хохирох, эрүүл мэндээр хохирох асуудал чинь энэтэй шууд холбоотой байгаа. Тэгэхээр энэ юутай ялгаатай вэ гэхээр өглөө одоо манай Монгол Улаанбаатар хотын хувьд бол одоо нэг л өглөө хүүхдээ хөрвж өгдөг авдаг, ажилд хардаг, цугладаг өдөр цайнаа. Ерөөсөө нэг ийм режимд орсон. Тэгээд одоо та бүхэн хараарай хүүхдийн гिचээ сургууль амархаар ямар нөхцөл байдал үүсэж байна. Дээрээс нэмээд энэ наран туул гэдэг захууд амардаг өдрүүдийг одоо арга гадаад бүр энэ захуудыг чинь ээлжилж одоо нэгийг 3 дахь өдөр, нэгийг 2 дахь өдөр, нэгийг 1 дахь өдөр ингэж зохион байгуулалтанд оруулдаг шүү дээ. Тэгэд ийм захууд махад энэ чинь ингээд төвлөрсөн юм байгаа учраас одоо энэ хөдөлгөөн бол ингээд зарим нэг тохиолдолд механикаар юм төвчсөн саадал. Гэхдээ нэг төвчрэл гэдэг бас томьёолтой шүү өөрийн. Бусад оронд бол энэ төвчрэл гэдгийг бүр ингээд томьёолцсон байгаа тийм. Эдээс хэдэн цагийн хооронд хөдөлгөөний хурд 0 болоод ингээд зогсоёг бол төвчрэл гинэ гэж ойлгоо. За манай нөхцөл бол яг одоо юу гэдгийг яг тэр хугацаар ингээд зогсоод ингээ яагаад юм биш зүгээр гэрлэн дохоогоор энэ замын ачааллаа бас нэг тодорхой хэмжээгээр даахгүй тийм учраас өсөөд өөрсдийнхөө нөгөө явах юугаа хүлээ ээлжийн хүлээгээл тэр хугацаанд ээлжийн хүлээж чадахгүй бие биенийхээ урд дуртай арих нь ийм нэг тийм сахидлахгүй хариуцлагагүй тийм одоо бид ярих үсэн зүйл бол хэрэглээ. За яг ингээ ачаал хэрэглээ хоёр бол хооронд уруу байгаа тийм үү. Нэгдүгээр ачаал байна, хоёрдугаар хэрэглээ байна. Тэр энийг зохицуулахын тулд хүмүүсийн сэтгэлгээнд бас өөрчлөлт байх хэрэгтэй гэж та ойлгож байна уу эсвэл бид нар төлөөлөлт хараг байна. Яг одоо бид нэр сая хэрэглээ гэж шүү дээ. Машинтай бол хэрэглээ. Хэрэглээ боловч энэ бол хязгаарлагдмал хэрэглээ байх шаардлагатай болж байгаа. Энэ бол зайлшгүй хэрэглээ бас биш болоо явчихж байгаа. Юу гэхээр автомашин нэг ашигтуулын коэффициент гэж байна шүү дээ. Ямар нэг юмны өөрөөр хэлбэл автомашиныг бид нэр ашигтайгаар хэрэглэх ёстой. Өөрөөр хэлбэл үр дүн гарч явах ёстой. Гэхэд бид нар автомашин хэрэглэснээрээ тодорхой хэмжээний зарлага гаргаад байгаа байхгүй. Энэ зарлага юу яагаад зарлага гэж хэлээд байна гэхээр ерөөсөө автомашиныг бид нар бүгд хэрэглээ. Энэ бол зайлшгүй хүний өмчлөх эрхч гэдэг юм уу? Та яриаг нийлэхгүй юм уу? Та бол шүү дээ хэрэглээ үүсч болохгүй шүү дээ. Би машин humаар шүү дээ. Би автобусаар ямааргүй шүү дээ. Тэгээд хэрэглээ. Тэгэхээр энийг чинь заман зохицуулах хэрэгтэй биш үү? Энэ ийм байж байгаа. Одоо ингээд сүүлийн 2 жил би нэг 10 гаруй орноор явлаа л да.
яг энэ төгжрөл яг юунаас болоод энэ улс орнуудад яг юу хийж байна гэд холбогдох хүмүүстэй ингээд ярилцаа зүгээр энгийн байдлаар албан бус шүү дээ. Тэгээд ингээд явж байхаар тэнд энэ автомашин гэдэг бол зайлшгүй хэрэглээ гэсэн тийм ойлголт байхгүй. Тэгвэл нийтийн тээврээ сайн байх хэрэгтэй шүү дээ. Нийтийн тээврээ өндөр хөгжүүлсэн. Нийтийн тээврээ. Тэгээд зам дид бүтцээ хөгжүүлсэн. Тэгэнгүүт яаж юм гэхээр А цэгээс Б цэг хүргэх гол хэрэглэгдэхүүн байна. Одоо нөгөө хэрэглээ гэж ярьж байгаа. Тэр хэрэглэгдэхүүн маань нийтийн тээвэр болчихж байгаа. Тэгэхээр манайд байхгүй ч бид нар машин болно шүү дээ. Манайд тийм л дээ. Тэгтээ манайд нөгөө зайлшгүй хэрэглээ байх ёсгүй гэдгийг л би яриад байна л да. Өөрөөр хэлбэл сул явалт айгүй их автомашины нөгөө ашиггүй хэрэгцээгүй байдлаар жолоодж байгаа машин хүмүүс маш. Яг гүн дээр иргэд маань энийг олон нийт бол нэг зэрэг хүлээх болов яг бол би өөр машин авах. Жишээлбэл би ингэх гээд байна л да. Энэ дээр ядуурл бас нөлөөлж байгаа. Ажилгүйд л ядуурл. Юу гэхээр Улаанбаатар хотод хөдөлгөөнд оролцож байгаа автомашины 40 орчим хувь нь нөгөө бидний яриад байдаг нэг халтуурчтай байгаа. Тийм. Тэгэхээр энэ хүмүүс яагаад тэр автомашиныг унаад байна гэхээр энэ ерөөсөө яагаад тэр хүмүүс энэ машинаар халтуур хийгээд ингээд хөдөлгөөнд. Тэгтээ шүү дээ. Одоо ингээд би нэг автобусын суулжсэн дээр бол таксивэр явчмаар байна шүү дээ. Тэгэхээр тэр хэрэгцээ байгаа юм шүү дээ. Хэрэгцээ байгаа л халтуур хийж байгаа. Яг уу миний хэлж байгаа юм чи юм байхгүй юу? Автомашиныг яг айлд байдаг нөгөө хөрөгч, эндүү, телевиз шиг энэ ийм хэрэглээ байх ёстой гэдэг ийм задгаа ойлголтоос бид нэр татгалзах хэрэгтэй. Энэ бол хязгаарлагдмал хэрэглээ. За энэ бол сони юм байна. Гэхдээ татгалзах бол хүмүүсийн хэрэглээ бол байн уршаа явж яадаг. Би бол 5 дахьтай орчмоор л шүү дээ. Тэгэл яг уу ингэж ойлгох хэрэгтэй л дээ. Зайлшгүй тэрийг хэрэглэх хэрэгтэй боловч А цэгээс Б цэг бид рүү хэлж шít. Б цэг хүрэх хэрэгтэй боловч өөр аргачлалууд байдаг. За энэ бол аргачлал гаргах хэрэгтэй юм. Гаргахгүй бол одоо хүмүүс хэрэглээд байх. Тэгээ одоо ингэ хэдүүлээ. Ерөнхийдөө энэ автозамын хөдөлгөөнд оролцож байгаа хүмүүс биеийг хайрлах боломж байна. Би бол одоо энийг л одоо манайхан ч юм ба шүү дээ. Монголчууд за магадгүй дэлхийн бус орж байж магадгүй. Биеийнхээ урд тарахгүй л ингээл нарийнхан зам дээр л ингээл бужигнаал ингээл юм. Энэ бол бас монгол хүний онцлог юм шиг байна. Морин явж байгаа юм шиг л дөрүүлж явах гээд байдаг. Одоо хэдүүлээ үндсэн сэдвэрг орж штэ. Яг нь нэгэн зам нарийнхан байна, бөглөрөлтэй байна, хүн болгон машин сонирхолтой байна тийм үү? Тэгээ одоо энийг яаж зохицуулах вэ гэдэг л асуудал байна. Хайрлах боломж байлгүй. Байна тийм. За энийг л одоо ярих хамгийн зан заншил тийм юм хамгийн айхтар юм тэр зан заншил гэдэг юм байдаг юм байна. Хүмүүсийн зан заншлыг одоо энэ өрсөн сэргийлэх ажиллаж гэдэг юм ямар нэгэн энэ ажлыг шинжилх ухааны үндэслэлтэй олон удаа давтамжтайгаар ингэж зохион байгуулдаг. Энэ зан заншлыг өөрчлөн гэдэг асуудал айгүй тийм агуу тийм том хүрээтэй асуудал байт юм байна л да. Ер нь бол тэгэхээр манай улсын хувьд бол автомашин жилт хөгжөөд одоо тийм олон жил бас болоогүй гэж үзэж байгаа шүү дээ. Бусад орны энэ нөхдүүд одоо манай одоо Монгол улсад жолооч байж байгаад нэг сахилахгүй хариуцлахгүй ингээл одоо дүрмж өчтдөг нөхдүүд маань бусад оронд очиж яагаад сахилах хариуцлагатай болчиход байгаа юм бэ гэдгийг хүн болгоо мэдж байгаа шүү дээ одоо. Тийм ээ тэгэхээр энэ бас айгүй тийм сонин юм харагдаад байгаа юм л да. Одоо энд манай энд ингээл за яа тийм бэ согтруулах хонdoonоос хэрэглээд баригт цагдаад баригдчихгүй бол тэгэл явж лээ л да гэх тийм сэтгүүтэй байдаг. Эсвэл одоо гарцгүй хаач хамаагүй газар ингээл хөндлөн гүйжүүдэг энэ манай залуучууд маань тэнцээ очиод яг тентхийн соёл юмд сугалцаа тагтлаг хариуцлагатай болоод байгаа юм. Энэ төрлийн юмнуудыг яаж юм болгоод байна гэдэг ингээд харуул хүн болгоно ойлгомжтой байгаа шүү дээ. Тэр эдийн засгаар дамжаад өөрсдөө ухамсарт үйл ажиллагаанд нөлөөлөл аюулгүй ажиллагааны дархлаа дадал суулгадаг л ийм л систем явд юм байл шүү дээ. Тэгээд тэр хүнд ийм аюулгүй ажиллагааны дадал ингээд дархлаа суугаад ирэхээрээ сүүлдэн тэр дээр тэр хүнийг одоо яанч гэсэн их зүйн зохицуулт байсан тэр хүнд бол нэг нөлөөлөхгүй. Бусад орны нөхдүүд орж анхаарах бол ийм өндөр хэмжээний ер нь бол энэ төрлийн энэ гэмт хэргийг бууруулдаг энэ төрлийн энэ сахилах соёлыг дээшлүүлдэг юм нь бол албадлагаараа ийм л юм байдаг л юм ашигтагдаад байгаа юм л да. Сэтгэлийг зовсон байх саяхан нэг олон нийтийн сүлжээгээр явлаа шүү дээ тийм ээ. Хөдөлгөөн зохицуулжсэн одоо цагдаагийн ажилтнанд одоо буруу ардсан нэг хүний тухай хэрлээ шүү дээ. Тэгээ энэ бол одоо юу гэж бодож зүгээр яг мэрэгчлэтний хувьд энэ одоо энийг яах ёстой. Тийч дээ. Яг нийгмгүй хэлэхэд цагдаа нар одоо энэ зам дээр зогсож байгаа цагдаа нар маш их ажлын ачаалттай байдаг. Үнэхээр ачаалттай. Энэ зүгээр илрээд ингээд олон нийтэд ил болсон энэ ганцхан тохиолдол магадгүй тийм олон нийтэд сүлж. Энэ ийм байдлаар өдөрт өчнөөнөрөө ингэж доромжлуулж идэг. Өчнөөнөрөө загнуулж нулимуулж идэг. Өчнөөнөрөө хараалгаж цохиулж нүдүүлж л идэг. Зүгээр энийг масс мэдхгүй. Зүгээр цагдаа нар мэднэ. Тэгээд замын цагдаагийн ажилчид мэднэ. Яг л тэд нар төвчээд яваад идэг. Зарим нь төвчээргүй
зан гаргангууд байдал гаргангууд тэрийг олон нийтийн сүлжээгэрч гэдэг юм уу ингээд хүмүүс ингээд мэдээлэлд яваад идэг. Зөв өчигдрийнх бол тохиолдолоор ил гарсан л энэ. Тэрнээс биш энэ бол байнгын одоо хийв үзэгдэл гэж хэлж болохгүй л дээ. Энэ бол байж болшгүй зүйл. Энэ нэгдүгээрт хоёрдугаарт өөрөө тогтолцоон тийм. Манай албаагч нар хэрвээ тэнд шууд тэр цагдаа гавлж аваа тэр жолооч тэр иргэнийг гавлж аваад ингээ хуулийн дагуу анхаарууллаа шүү. Одоо би жишээлбэл замын цагдаагийн сургалтын албанд ажиллаж байхдаа энэ талаар сургалт хийх ордог байсан л да. Ер нь цагдаагийн ерхий газрын хэмжээнд ч гэсэн нөгөө модулийн сургалт гэж явдаг гэсэн. Тэрний юу гэхээр яг ийм хатуу зан аран шинтэй хүмүүстэй яаж харьцах вэ? Яаж энэ хүмүүсийг зөөлөх вэ? Эсвэл яаж энэ хүмүүсийг хуулийн дагуу гавуулж эсвэл хүч хэрглэж тэр хүчрхийлээд давчлаад байгаа тэр зан аран шингийн сарамгжуулж яаж энэ хүнийг одоо өөр байдалд оруулах вэ гэдэг ийм тактикуд явдаг л да. Зүгээр саяны энэ юун дээр одоо би эргэн үний зүгээс ярих гэж штэ. Тэр бол цагдаа ингээд чимээгүй ингээд зогсоод тэр асар их төвчээр та нар өөрсдийнхээ оронд ингээд тавиад үзээрэй. Асар их төвчээр төвчгүй. Тэр оргийн залуучууд тийм байдлыг төвчгүй. Тэгэхээр энэ нөгөө цагдаагийн ажилтан гэдэг чинь мэдээж цалин бол тийм өндөр биш. Тийм их жаргалтай чөлөөтэй яваад идэг ажил биш. Цаг нар байхгүй. Гэр орондоо би гэхэд ч одоо 20 хэдэн жил цагаан сар наадам гэдгийг үзэхгүй явж байгаа л сүүлд ингээл үзэх жишээний тий. Ийм байдлаар ингэж явж байгаа хүмүүс чинь хүмүүсийг тэрийг ийм юм шүү энэ хүмүүс гэдгийг ерөөсөө ойлгохгүй. Тэрийг энгийн нүдээр харахад нэг одоо ингээл зогсоогоол нэг юу одоо хүмүүсийг журмлал ингээл ямар нэг байдлаар ингээл зааж сургаал ингээл одоо захиран зарцуулах эрхэнд ч ямар нэг эрхэнд нь хязгаарлалт хийгээл ингээл явж байгаа боловч бол цаана тийм биш гэдгийг мэдэх хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. Үүсэндээ бол төр байж одоо энэ зохицуулт байдаг тийм үү? Төрийн зохицуулах сул байна гэдэг дээр бас хүмүүс эмзэглэж юм л та. Үнэхээр хайрлж энэ цагтаа болохгүй байна. Яагаад нийгмийн сэтгэл зүй юм байна л да. Хэрвээ тэр цагтаа тэрийг за би танд анхаарууллаа. Дахиад над руу салаавч гаргах юм бол би таныг гавлна. Хэсэг дээр аваач арга хэмжээ авна. Гэт анхааруулад гавлаад авсан бол нийгэм тэр зургийг харсан иргэд яах вэ гэхээр цагдаа хүн зодлоо. Цагдаа ийм дээрлэх үү. Цагдаа ийм харгас хэрцгий гэсэн ийм мессеж бол битүү тарах байсан. Ерөөсө хэдийгээр хууль эрх зүйн байгаа боловч эрхэн байгаа боловч тэрний яах вэ гэхээр нөгөө манай нийгмийн сэтгэл зүй чи хаашаа чамаагүй гэж хэлбэлцэж идэг. Зүгээр агуулгын биш өнгийг харж хэлбэрийг харж дандаа үнэлэлт өгнөлт өгж байгаа учраас тухайн үед тэхээс өөр зам байгаагүй. Тэрнээс айгаад тэгээд ийм төр сул байж болохгүй шүү дээ. Яг айж байгаа хэрэг бас биш шүү дээ. Мэдгүй нэг л болгоод нь байгаа л та. Тэгээд тэр нь одоо ямар зохицуулт байгаа шиг. Одоо жишээлбэл юу гэдэг нь аюултайгаар дээр манай аль паагчийн амнаас эрүүл мэндэд ингэж халтан давтлаагүй. Тэр нөхрийг бид нар бүгдээрээ л харсан шүү дээ сайшаалаар. Ингээд ойртохгүй, гар хүрхгүй. Тэгсэрнээ зүгээр зайнаас л ингээд идэг. Тийм тохиолдолд манайх нөгөө хууль журам код бүгдээрээ л тэрийг баримталж ажиллаж байгаа юм чинь. Тэрнийхээ өрөөнд тэр нөхөрт одоо сануулаад за танд санууллаа шүү. Та танд ингэх хэрэг байхгүй шүү. Тэгэл ингээд хэлээл байж байна. Яалчгүй одоо бидний биед халдаад аюултайгаар хандлан довтлоод ингээд ирэх юм бол бид нар дараагийн арга хэмжээг аваад тэр хүнд оноогдох шийтгэл нь хүртэл эрүүг хариуцлага хүлээлгэх хүртэл шийтгэл байж байгаа шүү дээ. Тэгэхээр манай тэр аль багч бол одоо бидний нөгөө одоо юу гэдгийг нөгөө ажиллах код журмынхаа дагуу тэр хүн өөрт нь халдахгүй тий яг халдчихгүй тэгсэрнээ л оромжлоод байдаг. Тэгээ яг нөгөө хуулийн нарийн зохицуултын дээр бол ингээд оромжлоод байвал одоо ямар барьж аваа зодох гэсэн юм байхгүй. Ноцтоод бай гэсэн юм байхгүй тий. Тэгэхээр манай тэр аль багч бол яг л код журмдаа заасны дагуу үйл ажиллагаа явуулсан. Тий. Код яг цагаагийн аль багчийг одоо жишээлбэл хүч хэрэглэх гавлагч гэдэг юм уу тий тусгай хэрэгсэл хэрэглэх юм зааварчилгаа байж байна л да. Гэхдээ тэрэн дээр жишээлбэл хуулиндаа цагдаагийн аль багчийг албан үүрэгтэй холбогдуулан доромжилсан ч гэдэг юм уу тий энэ зүйл дээр бол тэр шууд ингээ гавлах тийм одоо нэг өнгөнд байхгүй тийм шаардлага байхгүй харагдаад байна. Гэхдээ тэр нь нөгөө салаавч төвмаа гэлээсэн шүү дээ. Тэр нь бол ингээд харахад хэлбэрийн хувьд бол маш хүнд тусч байгаа байхгүй. Тэгээ яг тэрнийхэн төлөө гавлна гэдэг бас боломжгүй тийм зүйл. Тэгээ энийг л одоо манай хүмүүс бас яг үдэ зүгээр сэтгэлийн хөөрлөөр ярьж байгаа нэг талаас яриад байгаа. Цагдаа сул байна тийм ээ. Ийм хүнийг гавлаад аваад явах хэрэгтэй гэтэл энэ ч бас нөгөө талаас нь хэрвээ гавлцсан бол бас л асуудал үүсэх байх та тийм ээ. Гавлцсан бол нөгөө сошиалаар одоо тавьдаг эрхэн байж байгаа. Тэгэл одоо цагдаа ингээл иргэдэм маань ингээ гавлаад зодоод нүдээ сүт хийлээ. Одоо зүгээр та бүхэн харж л байгаа сошиалаар тэр
хаан уул дээр нэг 2-3 жилийн өмнө агсан тавиад бүр аюултай тийм нөхцөл байдал үүсээд хэний ч үгэнд орохгүй байсан нөхрийг одоо цагдаа өөр яах юм бэ? Тэгээд зодтолдуулаад амь насыг хохироогоод хүн зодтолдуулаад байхад дайлтай нь биш. Тэгэл гарын уушгаал нөгөө мэхээ хэрэглээл барьж байгаа зургийг хажууд нь тавиал. За жирийн иргэдэг бол ингэдэм юм бай. За нөгөө нөхөр нь бол тийм албан тушаалтан нөхөрч биш юм байлээ шүү дээ. Тэр чинь зүгээр нэг одоо учраа мэдэхгүй нэг тийм залуу байлээ. Тэгэл учраа мэдэхгүй болол тэгэл тийм одоо юу болоод соёл сахилахгүй болоод тийм юм ал гаргадаг байлгүүдэ бодвол тийм ээ. Тэгээ өөрөө хэм тэгээд тийм хоёр юмыг харьцуулаад манай цагдаа руу тэрийг хэрвээ тэгсэн байсан бол одоо тэгээд өнөөдөр одоо цагдаа биш нөгөө нөхрийн зүг болоод тэр баатар болоод манай цагдаа одоо буруутгал ийм нөхцөл байдалтай. Монгол арын шин байна л да. Тэр нэг ийм хурц нэг ямаа өмгтэй ч гэдэг юм уу. Нэг тийм хүлээцгүй одоо яг ийм замын хөдөлгөөнтэйгээ холбоотой. Зүгээр ингээд намайг ажиллаж байхад тийм юмнууд гарч ирсэн үү? Гарч ирсэн. Тэр бичлэгүүд эднэрт байгаа. Олонний танил хүмүүс бүр улайтал авирлж байгаа тийм зураг бичлэгүүд байгаа. Яагаад тэр хадгалагдаад үлдсэн гэхээр тэр ямар нэгэн зөрчлийн эдмүрийн баримт ч юм уу архивлагдаад ингэ үлдсэн. Тэр үед сошиал төдийлө хөгжөөгүй байсан. Тэгэл ингээл цацагдах юм уу? Ямар нэг хөндлөнгийн хүн ингээл нэгнээсээ үлгэж аваад шеэрлэл ингээд явах боломжгүй. Тэгээд тэр хадгалагддаг байсан. Хариу тухайд Facebook, Twitter яг өнөөдрийн дата байсан бол мэдэхгүй. Би бол тэрийг ярьж байгаа сэдэв бол яг үндсэндээ бол хүлээцтэй яа тийм үү? 4-6 сахиа гэдэг ийм л юм ярьж штэ. Нэг жохон хүлээцтэй арсуулга аягүй штэ юм чи тийм штэ. Хоорондоо уучраа уулзах юм дээр л хэрэлдээл одоо ингээл бие бинийгээ доромжлол ажиллаа хийж байгаа хүнийг ингээл хүнд байдал оруулж штэ. Энийг одоо яаж бид нар олон нийт хөрөх вэ гэдэг асуудал байна. Зам бол миний хувийн зам биш штэ. Энэ чинь олон нийтийн зам. Энэ зам бол олон нийтийн одоо явдаг нийтийн хэрэгцээний зам. Энэ дээр явж иж ганцаараа өөрөө давуу эрхлэх гээд тэгээд тэрнийхээ төлөө хэлэхээр ууралдаг энэ одоо үнэхээр одоо миний ойлголтоор бол энэ бусар баг хэрэгтэй юм. Тийм учраас одоо энэ санитар нөхөр дээр арга хэмжээ тооцох гээд одоо манай цагдаагийн байгууллага зөвхөн төвөөр шалгагдаж байна л да энэ асуудал. Ер нь яагаад тийм авир төрөх гаргадгийг ямар ч очиод байгасан. Яг нөгөө тусгай дуутах хэрэглээд тэр чинь хууль болсон шүү дээ. Банк ус ахуйн байгууллагын машинуудаар хизээч тийм тусгай дуутах байна гэсэн ямар ч хэрэгцээ зохицуулт байдгүй. Тэгэхээр тэрийг одоо яг жолоочийн арга хэмжээ тооцож байгаа байж байна. А нөгөө этгээдийн хувьд бол одоо яг шалгагдаж байгаа асуудал нь. Тэгэхээр одоо эрг үүсгэх шалгах юм уу эсвэл одоо зөрчлийн тухай хуулиар шийдэх юм уу одоо тодорхойгүй байна. Энэ бол яг тэр тухайн хүний гаргасан ухамсаргүй үйл ажиллагаатай холбоотой сахилга соёлгүй тийм байна. Тэгээд дээр нь одоо нэг ийм асуудал байна. Зүгээр яг нэг нөгөө хэлэхэд байна шүү дээ. Манай бид нар ингэж ярьж байгаа мэрэгчлийн хувьд таавал одоо албаны дарганы хувьд ихтэй үнэхээр тэр дуудгаа өгсөн л байгаа. Тийм хөлөө өсөчөөл явчихсан. Тэрний хариуцлагыг бол тэгээд ийм машин маш олон байгаа гэж хүмүүс яриад байгаа. Энэ одоо хин өгөөд байна вэ? Эсвэл зүгээр дураар аваад тавьчих тийм үү? Энийг яагаад жоромж чадахгүй вэ? За яг энийг бид нар судалж үзсэн юм. За яг энэ одоо яг энэ нөгөө сквадрат төвөд байдаг барилгын зах дээр бас зарагдаж байна тийм. Энэ дээр бол манай цагдаагийн байгууллагын хяналт байж байгаа. Энэ тусгай дуут хин авч байна тийм үү? Тийм тусгай дуутахыг зарж болохгүй шүү гэсэн юм тавьж байгаа. За нөгөө манай хил юу чинь нээлттэй болсон шүү дээ. Ийм төрлийн гэрэлтүүлгийг оруулаад ирэхийг хориглосон юм байхгүй. Кантинаар маш тоо. Тэгэхээр нөгөө нөхдүүд нь хуваараа оруулж ирж байгаа. Тэгээд ингээд тавьсан юм дээр цагдаагийн байгууллага хэн шалгалттай тавиад явж байгаа. Энэ бол Монгол улсын замын хөдөлгөөний дөрмөөр зохицуулагдж байгаа. За дөрмөөр зохицуулагдж байгаа. Журмаар бол хуучин сайдын журмаар зохицуулагддаг. Улаан хөх, шар, ногоон, цэнхэр, зөвхөн улаан гэсэн ийм 6 төрлийн зөвшөөрөл байж ах хэвээр. Тэгээд тэр улаан хөх одоо тэр тэдний тавьсан байгаа улаан хөхийг бол зөвхөн цагдаагийн байгууллага хэрэглэнэ. За нөгөө хөхөө бол одоо нөгөө юунууд төрийн нусган хамгаалтынхан, улаан нь бол галынхан, ногоо нь бол инлэг, шараа бол одоо нөгөө төрийн сүүлд яриад байгаа ачлалтын компаниуд бас замын нөгөө цэвэрлэгээний байгууллагууд хэрэглэн гэсэн ийм л залттай байгаа. Энэ нь тийм замраагүй болсон юм бол бас цагдаагийн байгууллагын хяналтаа тийм ч алдчихаагүй. Саяны нөхдүүдийн тохиолдолд бол ялчгүй тэгээд яг зүгөө явж байхад нь одоо ингээд маршрутын шалгалт хийгдэн л дээ. Тэгээд зүгөө явж байхад нь тэрийг шалгах гэж зогсоосон. Тэгэхэд л тэр ардан сууж явсан цогтоо нөхөр буужиж ийм авир төрөх гаргачлаа бол асуудалтай. Тэгэхээр энийг зохицлохгүй бол нөгөө нийгмийн шадраг осны хүсэмжил байхгүй л. Тийм энийг бол зайлшгүй зохицлоо. Эрх мэдэлтэй хүн болохоор гэрэл асаагаал тавхаад байдаг. Жирийн иргэн бол өглөөрөл байгаад байдаг тийм үү? 10 жилийн өмнө Москвад нөгөө албан тушаалтнууд Оросд нөгөө чиновникүүд гэдэг шүү дээ. Тэд нар юу автомашинтай нөгөө цэнхэр маяг маш ихээр наасан. Тэнгүүдээ давуу эрх хөдлөөд идэх гээд одоо ерөөсө эмх замраагүй байдал маш их үүссэн. Тэнгүүд цагдаа нар биш иргэд бухимдаж эхэлсэн. Тэнгүүдээ яасан гэхээр Москва хоттой яриад түүнийг эсэргүүцэгч нар эсэргүүцлийн тийм юу хийсэн шүү дээ. Акц хийсэн шүү дээ. Яаж юу гэхээр бүх машинууд дээрээ хөх юм бетон хувийн тавьсан байгаа. Хувийн скотчтаж наагаад тэгээ хотоор хөдөлгөөнд оролцсон байж байна. За тэгээ зарим нь жагсагчид яасан гэхээр яг тэр дүүмийн байрны үүдэн зогсож байгаад
ерөөсөө орж ирсэн тэр хавар нэг гол зам дээр нь хааж байгаа тэр маякнуудыг хугалах гэдэг юм уу тий. Ийм процесс тэгээд бүр эсэргүүцлийн бүр тийм аян өрссөн байхгүй. Манад их гайгүй даруухан. Гэхдээ яг тэдний төвшөнд манай монголчууд яг тийм байдлаар хэрэглэх нь бас гайгүй яваад байгаа. Гэхдээ саяны яриан дээр бол зүгээр миний бодлоор энэ дэлгүүрүүдээр тусгай дууд дохио хэрэгслийг энийг ерөөсө хориглох хэрэгтэй. Тусгай дууд дохио одоо тусгай хэрэгсэлч гэдэг юм уу тийм зардаг тийм тусгай дэлгүүрүүдээр нь тусгай тэр одоо тээврийн хэрэгслийн гэрчлэгэн дээр байгаа шүү дээ. Их бүхий юм. Тэднэрт нь өгдөг. Одоо энэ нөгөө тууцан гэрэл чинь цагаан тий гих мэтлэн гэх. Манай чинь нэрээ ташрамд хэлэхэд юу байхгүй. Нөгөө автомашины гэрэлтүүлэх хэрэгслийн стандарт байхгүй. Хин дуртай хурц гэрэл хин хэр дуртай ногоон гэрэл улаан гэрэл анивчуулаад цацраалаад ингээд явж идэг ийм асуудал байгаа. Энэ дээр бас бид нар иргэний зүгээс автомашины гэрлэнд стандарт гаргаж өгөх тийм санал хүргэх тийм бодолтой яваад. Авто замын одоо хөдөлгөөний урьдчилан сэргийлэх гэдэг чухал асуудал юм. Урьдчилан сэргийлжээж тэгээ нэг хүчээр зохицуулж төрөөс хүчрхийл хийхгүй бол одоо ингээл хөдөөний замд явах хэцүү шүү дээ. Гэрлээ шилжүүлэхгүй. Нэмэлт гэрэл тавина. Хүссэн одоо багтгүй те гэрэл ялцуулна. Тэгээ нөгөө чин гэрэл одоо хүнд байдалд орно. Урдаас явж байгаа машин чинь гэрэл ялбан тийм ээ. Энийг одоо яах вэ? Энэ нэг ийм юм л байна л да. Одоо жишээлбэл хуучин бол бүр хуучин ч гэж одоо нэлээд дээрх үед бол одоо зөвхөн энэ нэг замын хөдөлгөөний аюулгүй байдлын энэ асуудал бол жолооч цагдаагийн хоорондох асуудал гэж хүн болгон ойлгодог байлаа шүү дээ. Энэ бол тийм биш ээ. Одоо жишээлбэл жолооч бэлтгэх, тэмдэглэл тавих, замын байгууламжийг янзлах, барилга байшин, хот төлөвлөлт, тэгээ жолоочийн цахилгаан хариуцлага энэ бүх юм чинь энэ системийн асуудал гэдэг нь тодорхой боллоо шүү дээ. Тий. Тэгээ одоо манайхан эндээ ингээд асцсан одоо нэг л жолооч цагдаа хоёрын харилцаа юм шиг тий. Жолооч хөдөлгөөнд орцогчтой харьцаа ингэж буруу ойлгоод явсаа. Одоо бол энэ бол үгүй маа. Хөдөлгөөний аюулгүй байдлын энэ аль нэг системийнх нь аль нэг мөчрийг бид нэр хунгалчаад бос мөчрөө аваад дэше явна гэдэг бол байж боломгүй асуудал болчихжээ. Тэгэхээр энэ бүх энэ системээр нь ингэж авч явж цэцгэлээ хөгжүүлж энэ яг аюулгүй байдлыг хангах юм байна тий. Тэгэхээр одоо манайхан энэ буруу зуршлаас болоод манайх ч нөгөө Венийн конвенцэд нэгдсэн 168 оронтой хөдөлгөөнд оролцох боломжтой болсон шүү дээ үнэлэхээр. Тэгээд Оросын улманы улс руу одоо байгаль далаар өгөхтөл одоо өөрийнхөө машинаар бүгд явж байгаа. Тэгээд Орос дээр ингээд очиод Оросын нөгөө цагдаа нартай уулзч хат нэг айхтар юм сонсогдлоо шүү дээ ичмээр. Одоо би ингээд бас хэллээ л дээ би Монголын цагдаагийн нэг юм дунд шалтан байна. Замын цагдаагийн ингээд тийм үү. Манай нөхдүүд одоо бас ингээд их хөдөлгөөнд орж ингээд одоо байгаль далаараа явж байгаа энэ замд бол ерөөсө зөрж байгаа 5 машины худалчинд баг 3 Монгол машин явж илээ л дээ. Тэр үед миний явж исэн үед тэгж таарсан ч юм уу. Тэгсэн чинь танаа энэ шалгаач нарт нэг юм бид нэр бүр хэлмээр байна. Одоо манай Орос нөгөө байнга явдаг хүмүүст байдаг юм л Оросууд ийм задгаа мөнгө бэлтцэн явж байгаа. Тэгээд одоо бидний тусалцаагүйгээр манай тэр хүмүүс өөрсдөө танаахыг хүмүүжүүлэх гээд танаа жолоочноос одуулсан ч жолооч байгаа гэж ингэж ярьж байгаа. Яагаад зодвол тийм гэрлээ шилжүүлгүй танаах. Бараг гараас нь хөөж ирж зогсоож байгаа манайхан яадаг. Одоо шилжүүлэхээс үлдээ ингэ задгаа нөгөө нэг ийм рублүүтэй шүү дээ нөгөө ийм юу та тийм тэрийг ингэж цацж байгаа танаах л хэдч машин руу цацсан байгаа. Ийм юм болж байна. Та нар энэ танаах одоо яадаг. Тийм зогсоож нөгөө хүмүүсийг хорлож авахгүй гэрлээ шилжүүлэхгүй. Тэгээ зарим нь буулгаж ирээ танаа золооч нарыг зодсон ш тохиолдол гарсан. Гэрлээ шилжүүлэхгүй болмаас. Эн чинь зөвхөн өөрийнх нь сагдахгүй тэр нөгөө соёлгүй байдал биш шүү дээ. Эн чинь бос нөгөө өөдөөс ирж байгаа хүнийг тэр чинь 200 300 метрт орсууд бол өөрсдөө ингээд нөгөө адаптацийн үзүүлэлт тийм аюулгүй байдал үүсгдэг учраас ерөөсөө тийм соёлтой болсон. Тэгэхээр манайхан нөгөөдгөө энэ замд явж байгаа юм шиг л шилжүүлэхгүй яваад ингээд одуулсан мөнгө шийдүүлсэн асуудал зөндөө үүсэж байгаа. Эн чинь ийм аюултай. Тий одоо Монголд болоод байдаг гэж бодож болохгүй нь шүү дээ. Тэгээ тэрнээс болж хад манай орон нутгийн замд бас зам тээврийн ослыг үлдэж байгаа. Одоо энэ буруу талтай өрөөлтэй гэж яриад байгаа энэ тээврийн хэрэгслээс парк шинжилтийн 51 хүн шүү дээ. Тэгэхээр энэний ойрын гэрэлтэх тусгал нь бол аль талаа гэрэлтүүлэх нөгөө инженерчлэгийн арга зүгээр ингээд тавьсан байгаа гэрэл чинь манайд болохоор манайх чинь нөгөө зүүн талын замын хөдөлгөөнөөр Монгол улс баруун талаараа явуулна гэж заасан энэ улсад чинь парк шинжилж байгаа 51% нь энэ буруу талтай өрөөлтэй тээврийн хэрэгсэл явахаар хөдөлгөөний аюулгүй байдлын нөгөө нэг үндэс болсон техникийн ашиглалтын аюулгүй байдаг гэдэг юм ингээд алдагдсан л явж байгаа. Тэгээ насчдыг аваад үзэх юм бол одоо энэ Монгол улсад байж байгаа 806 мянган тээврийн хэрэгсэл тийм ээ 766 автомашины 10-аас дээш жилийн 81% нь 10-аас дээш жилийн насжилттай. Бусад оронд бол энэ 10-аас дээш жилийн насжилттай тээврийн хэрэгслүүдийг бараг хөдөлгөөнд оролцуулдаггүй. Төр даваа өрхтэйгээр худалдаж аваад буцаагаад энэ шинэ машин өгдөг ч юм уу ингэж явдаг юм зохион байгуулалт байдаг юм байна. А тэгвэл манай энэ нөгөө хөдөлгөөний аюулгүй байдлын үндэс болсон саяны 2хан эцэгтэр аваад үзэхэд ийм байдлаар л хөдөлгөөний аюулгүй байдлын хангалттай явж байгаа. Тийм. 15-нд 550
56 оноос сурсан байна. Авто тээврийн ослоор. Энэ баг үнэн товэлгүй дээ. Би танай албанаас авсан. Тий. Тэгээд 16 он 476 оноос сурсан. Одоо 17 он гараад эхний 9 сарын байл 392 хүнээс сурсан гэсэн юм тоо байна. Тий, үнэн. Энэ одоо бас эвгүй тоо тийм үү? Ийм цөөхөн хүмүүс. Тэгээд энэ за автцамаар одоо зорчиж явж байгаад нас барсан хүний шалтгаан хэдийн янзын шалтгаан таныг хэлэхгүй. За одоо яг одоо энийг бол зөвхөн манай Монголд ч яриад байгаа юм биш ээ. Одоо энэ нэг 400 сая та хэллээ шүү дээ. 397 хүн насарчаад байна. Энэ 397 хүний 267 нь орон нутгийн замд насарсан. Одоо хөдөөний зам дээр. Тий, яг одоо хөдөөний гэж ярьж шүү дээ. Орон нутгийн авцам дээр. Тийм тэгэхээр 80% нөгөө байхгүй юу. За Улаанбаатар хотод үлдсэн хүн насарчаад байна. Тэгээд орон нутгийн зам дээр одоо бидний яриад байгаа одоо ингээд цутаа гаргаад үзэх эхний 5 байна. Ерөөс эхнийх хурд, хурд хэтрүүлсэн эхнийх. Тэгэл хурд хэтрүүлж яваад онголдох, мөргөлдөх, шүргэлцэх хэлбэрээр нөгөө нарийн зам дээр гүйцэтгэүүлж байгаа ч юм уу. Гүйцэтгүүлэх энэ чинь хурдтай л холбоотой байгаа байхгүй юу бүгдээр. Манай суурингийн гаднаас замд ерөөсөө нөгөө цусаар өчгдсэн дүүрэн маань өөрөө 80 км цаг гэж заасан. А тэгвэл одоо энэ манай Монгол улс цагт 250-60 км цагийн хурдтай явах энэ хүчин чадалтай тээврийн өстөд ороод ирсэн. Тэгээд энэндээ ирдэж ингэж явж байгаа насралтай байтал орон нутгийн замд бол бисээ хэлээ ш 80% эзэлж хурд. Дараагийнх нь нөгөө согтууруул хундаа сэтгэц нөлөөлөх юм бэлтгэл. Энэ дээр нэмээд нөгөө ядарсан үедээ хөдөлгөөнд орцгож ойрмогч юм одоо. Тийм манай нөхдөч нөгөө холын замд ингээд амралтгүй их явдаг тий. Тэрийг болохоор хурдан очих гэж ойлгодог. Амьд очихоо хоёрт нь тавьчаад хурдан очихоо нэгднээ одоо энд үйлдэл орж байгаа. Гуравт нь бол нөгөө тээврийн хэсгийн бүрэн бүтэн байдал. Одоо бидний яриад байдаг нөгөө ослын зохицол тийм дугууны хий газар тулах хэсгээрээ гэж яриад байдаг. Энэ зүйлүүд ч орж байгаа. Дөрөвт нь буруу тээвэрлэлт. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бид нарт бас ингэж зөвлөсөн. Ерөөсөө энэ 5 шалтгааныг та нар тодорхойгоор буулгаж чадах юм бол тэр нас ороод байгаа гэмтээд байгаа идэвхтэй тохиол учраад байгаа зүйлүүд чинь бууж уух магадaltaй. Тодорхой хэмжээгээр буурна тоог нь тавьсан байгаа учраас 40% гэдэг. Тэгэхээр ингээд энэ олон шалтгаануудыг бид нар байнга ярьж байгаа. За хурд хэтрүүлэхгүй байх боломжтой хүмүүс байна уу? Байна. Согтууруул хундааны зүйл хэрэгсэн үедээ хөдөлгөөнд оролцох байх боломж байна уу? Байна. Тэгэхээр бид нар одоо энэ нэг жил та тоо хэлээ жилээр тусам тодорхой хэмжээгээр жоохон буурсан байгаа чинь өшөө энэ 5 төрлийн зөрчил цаашаа бол өшөө 80 гаруй иргэд зөрчил биш заавал зам дээр бас аваачдаг. Тэгээ эднэрийг ингээд шатгаалаад ингээд буулгаад нэг юм барьж аваад ер нь бол урьдчилан зөвлөх ажлыг тэгж зөвлөд юм байл л дээ. Нэг зүйл дээр удаан тогтож та бүхэн ажиллаад тэрийгээ бүр ингээд байхгүй шийдэл ухааны үндэслэлээр судалгаануудыг хийж байгаа байхгүй болоод дараагийнх руу ороо гэж. Тэгэхээр энэ 5 хүчин зүйлийг ингээд буулгаад цаашаа нөгөө 87 тэгээ цаашаа ярих юм бол 2000 гаруй зөрчил байна шүү дээ замын хөдөлгөөний аюул байдал. Энэ зөрчлөлтөд бид нар тэмцэх болоод байгаа. Тэгэхээр энэ дээр нь зөвхөн цагдаагийн байгууллага сэтгүүлч нөхдүүдийн төрийн албаныхны биш энэ хөдөлгөөнд оролцоо явж байгаа нөхдүүдийн өөрсдийнх нь ухамсар дүүл ажиллагаа өөрсдийнх аюулгүй байдлын дархлаа. Энэ л одоо чухал юм. Хамгийн чухал юм. Монгол Монголоо хайрлая гэдэг л энэ байна. Хамгийн гол нь. Ягаад үлийн 400 төвний арчин гэрүүл нь байна, үр хүүхэд нь байна. Тэгэлгүй яах вэ? Одоо өчнөө юм байгаа шүү дээ. Тэгээд таавал бас олон жилийн албанд ажилласан хүний хувьд энэ хүүхдийн асуудал хүнд байна тий. Зүгээр хүүхд ч одоо хүүхд шүү дээ. Тэгээд хүүхд одоо 17 оны эхний 8 сарын байдлаар бараг 60 төгнөөс харсан байна тий. Авцсан юм яслаар. Одоо яг 47 төгнөөс харсан. 2017 оны. Саяны тэр зам тээврийн ослолгаараа нас суралт одоо нас суралтын гол шалтгаануудыг хэллээ шүү дээ. Энийг энэ дээр анхааруул болно гэж. Тэгэхээр энэ дээр бас нэг өөр юм нэмэгдээд өөр юмыг бас анхаарах хэрэгтэй бид нар. Юу гэхээр замын нөхцөл байдал маань өөрөө хурд хэтрүүлэх нөхцөлийн бүрдүүлэг гэдэг үгсэн. Тэгэнгүүт аюулгүй байдал нь хангагдах боломж байхгүй. Хит ядарсан үедээ гэл аваад үзэж штэ. Тэгэнгүүт бид нар яг байх ёстой газар нь одоо Улаанбаатараас Дархан орох замд хэдэн километрт нэг зогсоол байна амралтын газар тий. Хүмүүс бийцсад автомашины нэг эргэж тойроод шөглөөд эргээ суудаг жолооч нар зогсох тийм боломжтой газар хаана ерөөсөй байхгүй. Энийг ерөөсөй хийхгүй байгаа. Замын өдрөө явхад хэд байж байна. Тэгэнгүүтээ тэр эсрэг урсгал руу орлоо гэж чинь онхолдлоо гэж чинь замын хажуудлын жолооч нарыг сэрэх нөгөө мэдрэгчүүд хаж чинь аюулгүй байдлаа хаа байна тийм юм. За дээр нь автомашины эвдэрлээ гэхэд соос юм уу эсвэл дуудлага өгөх газар нь хаа байна. Эвдэрлээ автомашины торомсон зуурлаа нэгдүгээр игнэндээ зогслоо ерөөсөө энийг тусламж дуудах тийм боломж нь аав. Тусламж нь хаанаас ирэх вэ гэх мэтлээ. За Улаанбаатар хотод аваад үзье. Богдуулын хормоогоор явсан 17 км зам. Энэ дээр эргэлтэн дээр жишээлбэл хурц сааруулагч юм уу өвлийн цагт тэр халтгаа гулгайг сааруулсан тэмдэглэлүүд хэр үйж байна. Байгууламж хэр үйж байна. Байхгүй. Тэгэнгүүтээ өшөө хотын захын замууд дээр замууд бариад ийж байна. Гэрлийн шон хажууд нь тавиад ийж байна. Тэрийг хамгаалт хаалтууд нь хаав ийж байна.
тууцан хаалт байж хаана байж байна. Тууцан хаалт тавихтаа гэрлийн шонгийнхаа гадна талд нь тавьчих жишээ нь. Тэнгүүд нөгөө машинууд чинь тууцан хаалтыг шүргэнгүүдээ очиж шонгийн цохиод идэг. Би нэг яриад анхаардгүй энэ холбогдох байгууллагууд нь. Тэнгүүд за энэ яг ийм хийлээ энэ дээрээ анхаараач гэд холбогдох тэр хүмүүс нь мэдчихэд хийхгүй ангууд эргээд очингууд 7-8 машин тэнд нугсраагаараа тэр шонгийг мөргөөд ингээд хүний амнаас охирцсан эвдэрсэн юм юмнууд ээж идэг. За Улаанбаатар хотод одоо хүүхэд гэж ярьж байна тий. Бид нар юу хийж юм гэхээр энэ замууд дээр гарц хийж идэг. Гарцын шугам тавингуудаа гэрлэн юу тэмдгийн тавиад өгч чинь. Тэгэхэд тийм гарц тавьсан тийм тэмдэгтэй газар одоо улс оронд байхгүй болцсон. Тэнд Google туушандаа л гүүхэд дараагийн машин ирээл мөрөгдөг. Бусад оронд яаж ийм ихээр арал хийгээд өгч чинь. Гүүнгүүдээ нэг машины цаанаас гүйцэтгүүлэх боломжгүй. Гүйцэтгүүлэхээс өмнө нь арал дээрээ зогсож чинь. Тэр машинууд ирэнгүүдээ энэ гарц байна гэдгийг хардаг байнгын ийм шаарл гэрэл анивчаад орой болонгоо тэр орчин чинь бүхэлдээ гэрэлтэй байж чинь. Тийм юм манай таана тийм юм байхгүй хийхгүй байна. Тэгэхээр нөгөө жолоочийг болгоомжтой яв жолооч хурдаас жолооч арх битгий уу гэж байгаа шаардлагууд бол байх ёстой шаардлагууд мөн жишээлбэл нүүбээс гаргаж байгаа тэр уриалгууд бол давхар юутай явдггүй гэхээр ерөөсөө дид үтц тэр замын зохион байгуулалт тэр замын аюулгүй байдлыг хангах техник хэрэгсэлтэй хамт ингэж хөдөлж яадаг. Тэгэхээр тэр нь байхгүй болохоор нөгөө жолооч 1000 хурдан асаа зөөлхий явлаа гэдэг эсрэг талаас нөгөө тал нь ирээд мөргээд энэ бол бодит бас хүндрэлтэй тал. Тэгэхээр мөн. Тийм. Тэгээ нэг боломж байхад хийхгүй ийм асуудлууд маш их байна. Одоо ойрын үед машинуудаа нэмэгдэн жилд хэдээр нэмэгдэх төлөв тийм прогноз байдаг болов уу? Төлөв 40-50% нэмэгдэнэ гэж. Тэгээд одоо юу гэдэг нь жилд бол 40-50 мянган тээврийн хэсэл. Тэгээд дээдлийн 120 мянган тээврийн хэслүүд Монгол улсын импортоор оржсэн тоо байдаг. 120 мянган тээврийн хэсэл. Ойрын үед бас нэмэгдэнэ. Тэгээд ер нь бол энэ тоо бол буурахгүй шүү дээ. Яг тэр энэ олон жилийн дундчаас ярьж штэ тий. Тэгээд одоо хамгийн бага нь л гэхэд л 40 мянга 50 мянган тээврийн хэсэл орж ирсэн байдаг юм лээ. Жилд импортоор. Тэгэхээр энэ бол цаашаа өгсөн мэдээж дээрээс нь нэмээд бас олон улсын хөдөлгөөнөөр явж штэ. Тийм. Саяны одоо их дарга хийж байгаа дээр бол санал нэг байна. Цагдаагийн байгууллага бол яг хоо судалгааны байгууллага биш шүү дээ. Бид нар чинь бол яг хөдөлгөөний аюулгүй байдлыг хөөцөхүүлэгч нар гэж ажиллаж байгаа мөртлөө яг одоо энэ иргэдийн юм амгалан тайван байдал алдагдах гэдэг хөдөлгөөний аюулгүй зөрчигдөх байгаа энэ хэсгүүдээр бид нар байнга санал санаачлах хөргүүлдэг юм аа. Энийг нэг ингээд өчөөч. Энэ сургуулийн аюулгүй орчныг энэ одоо MNC 6444 гэдэг чинь сургуулийн аюулгүй орчны стандарт батлууллаа тий. Энэ дандаа төсөв хөрөнгөтэй холбоотой байж байгаа. Дандаа төсөв хөрөнгөтэй холбоотой байж байгаа. Тэгэн гол нь бид нар заавал төсөв нь хөрөхгүй маань болиё гэж тэгдэггүй. Одоо энэ аж ахуйн нэгж байгууллага энэ иргэний нөгөө ухамсарлсан иргэдийн татан оролцоодод энэ сургуулиудын аюулгүй байдлыг сүүлийн үеийн гадаадын туршлагуудаас судлаад ингээд нэг ганц нэг газрууд ийм юм хийж эхэлж байгаа юм аа. Орон нутгийн замууд ч гэсэн одоо нэг жолоочийн нөгөө сэргээдэг одоо нөгөө тавруутай гэрлээ сахуулаад нөгөө хурц нөгөө яадаг бэржигнүүлдэг юм те ингээд. Гэхдээ энэ дээр ингээд яриад ингээд хийгээд идэг энэ жолоочийн хариуцлага гэдэг юм ерөөсөө эндээс салж ерөөсөө болохгүй юм байна. Манайхны энэ хөдөлгөөнд оролцох үеийн сахилахгүй, хариуцлагагүй тэгээд энэ зам дээр нэг танхаарах гэсэн энэ нэг юм зөнхөлж байгаа нэг хэсэг бүлэг байгаа. Тэгээд тэрийн тесрэг ингээд албадлагын арга хамж байгаа гэхээр одоо янз янзын хэвлэл мэдээд хэрэгсэл юм уу сайшаалаар эсвэл салавч өгөөд ингээд гүгүүд идэг. Тэгээд энэ яга нөгөө дэврээж өгдөг, нөгөө тархлагыг сулруулдаг хүмүүс аяг олонтой болсон. За энэ сайшаалаар явж байгаа нэг сонирхдаг хүмүүс одоо зурагт үздэгээс яг биш одоо 70-80% нь одоо энэнийг үзээд энэ сайшаалаар ингээд яваад байж байгаа. Ийм үед бол маш хурдан мэдээллийн төгөөх юм боломжтой болсон үед энэ хүмүүсийн тархлааг солруулад байгаа. Аюулгүй байдлаа яг өөрт нь тэр аюул тулгархад юу ч тоохгүй мэт болгож байгаа энэ аюул аюултай. Тийм учраас цагдаагийн байгууллага одоо энэ тээврийн гэмтэрэгтэй тэнцэх энэ хуулийг яалтаа батлуулж аваад одоо энэ хүний амнаас эд хөрөнгө эрүүл мэндэд холбоотой энэ гэмтэрэг үлдчихэж байгаа байхгүй бид нар чинь хүний тархлааг солруулж байна гэдэг чинь буруу ташаа мэдээлэл өгж байна. Тэр нөгөө олон төмнийг энэ буруу юмд өрөөлээд энэ судалгаа яваад байна гэдэг чинь тийм ээ. Одоо 5 хүний 2 нь тэрийг сонсчоод ер нь салавч өгөөд энэ орон нутгийн зам хор төвтөрөлд тавихгүй тэгж байгаад өөртөө өгөхөд. Эсвэл бидний ах トゥ амрах садыг даяарч энэ зам чинь ийм юм чинь тавих хэрэгтэй гэж тавих гэж байгаад ийм юм болоод байна л да. Тэгэхээр одоо төсөв хөрөнгөний асуудал шийдэгдээд энэ зам харгуу одоо янзлагдтал ядахтал энэ жолооч нарын хариуцлага үлээгээд ухамсарлаад нэг сахилах хариуцлагатай явж байгаа төр засаг энэ дээр харин албадлагын арга хэмжээг олигтойхон аваад тэр хүмүүс тэр дархлаа тогтоох тэр дадлын суулгахын ажлуудыг хийгээд гэх юм бол бид нар одоо энэ 2017 оны эхний 8 сард насарсан 47 хүүхдийг бид нар 40 болгоод 7 хүүхдийн амнаас аварчвал
эдийн засгийн хөвд ч гэсэн энд олон айлын арга гэрт ч гэсэн бид нар маш том буян болох юм. Маш том хөрөнгө оруулалт болох. Энэ нэг ийм юм байдаг юм аа. Энэ саяны тэр нас оролт одоо нэг зардал гэдээ ярьж штэ. Хэдийн зардал гарах уу гэдэг. Манайд нэг ийм ерөөсөө автозамын салбар, автозам хариуцсан байгууллагууд энэ дэр нэг ойлголт аягүй таарах шиг санагдав. Юу гэхээр одоо 1 км зам барилаа гэж бодъё. Тэрний тэмдэглэлийн тавина, хаалтын хэм, гэрэл төхөөгийн тавина, замын хажуудлын гэрэлтүүлгийг тавина. Энэ нийт хэдэн төгрөг болов? Тэгэхээр автозамыг нэг эргээд ашиггүй зардлаа нөхөх боломжгүй гэж ярьдаг шүү дээ хүмүүс. Тэр зүгээр тэр замыг түрээслээд юм уу эсвэл төлбөртэй болгосон цагт эргээд ашиг олно гэж. Тийм биш юм аа. Юу гэхээр яг энэ чиглэлийн олон улсын судлаачдын дүгнэлтүүд хүртэл байдаг. 1 км зам тавилаа, хаалт хийлээ, гэрэлт одоо юу гэдэг юм бүгдийг хийлээ. Эргээд тэр ашиг нь яаж харагдах вэ гэхээр тэн дээр гарч байгаа тэн ослын хэмжээ буурна. Ослын хэмжээ буурахаар яах вэ гэхээр тэр осолд орсон автомашины засвар үйлчилгээний зардал хэмнэгдэн. Тэр хүмүүсийн эмнэлгийн зардал, тэр оршуулгын зардал хэмнэгдэн. Дээр нь тэрнгээр явж байгаа автомашины нөгөө километр цаг хурд нэмэгдэнэ. Хурд нэмэгдэнгөө сөрөг үр дагавар гарч ирнэ. Юу гэхээр осол нэмэгдэнэ. Тэгвэл автомашины нөгөө илэгдэл, бензин тосны зардал, тэгээд экологт нөлөөлж байгаа нөлөөлөл нь багасна. Энэ бүгд чинь эцсийн үр дүндээ нийлбэр дүнгээрээ улсын эдийн засагт орж байгаа ашиг. Бид нар болохоор тэрийг зүгээр хаагаад төлбөр авахыг л ашиг гэж байна. Хэрвээ улсын чанартай улсын бодлогоор явуулж байгаа бол тэр зам яаж аюулгүй байх бүх нөхцөл нь бүрдчихэж энэ эргээд ашиг авах. Энэ дээр санал хэлж байна. Би тэр таны ихний нөгөө хязгаарлалт хэрэглээ гэж та хэлсэн шүү дээ. Энэ бол чухал юм байна. Гэхдээ энэ бол хариуцлагатай хэрэглээ гэж хэлмээр байна. Машин аваад би үгийн сонголттой жоохон жолооны ард сууж байгаа юм бол хариуцлага гэдгийг л одоо ойлгуулах хэрэгтэй тийм. Тэгтээ юу шүү дээ. Энэ дээр чинь нөгөө одоо дугаарыг хязгаарлалт хийж штэ. Энд чинь хязгаарлаж байгаа л хэрэг байхгүй. Хэрэглээний хязгаарлалт штэ. Тий өөр хязгаарлалтууд маш их хязгаарлалтууд. Тэгээд сая зам хэллээ тэр тэмдэг одоо та бүхэн мэдж байгаа 1000-аас орлын сангаар барьсан зам чойроос сайшил хүртэл ямар гоё мэдээлэл өгч дээ зам дээр. Урдаас мөрий зам байна. Уруу болон өгсөв. Ийм штэ. Гэтэл манай Монголын барьсан замуудаар одоо тийм юу ч байхгүй шүү. Та мэдэж байна тийм. За яг тэрийг бид нэр судалгаа байт юм байна. Тийм энэ зам тээврийн осол гарч байгаа газрууд бид нар хар цэг гэж нэрлэлсэн тийм. Ингээд хар үгээр ингээд хэлсэн. Хаана одоо хаана их гараад байна. Тийм янус болоод байна. Нэргэлтээсээ болоод байна. Тэмдэглүү. Одоо бүр сүүлдээ нөгөө зан заншлаараа ороод энэ чөтгөртэй юм болооч гэж ингэж ийм чинь нэрэгддэг шүү дээ. Манай дээр чинь чөтгөрийн тэмдэг хүртэл тавиал явж байгаа байхгүй. Тэгсэн чинь тийм. Тэгэл яг тэгэл янзлаа. Янзлаадахыг үр дүнд бас нэг тодорхой хэмжээний нэг ийм буурал тагдаад байгаа юм болов уу гэж ойлгоод байгаа тийм. Замааргүй. Гэтэ Монгол улсад бол одоо яг тийм хэмжээний одоо юу гэдгийг 210 км/цагийн хурдтай байх хэмжээний тэр зам харгууд үнэхээр сая их тэр ахын хэлдгэр байхгүй шүү дээ. Тэгэхэд л манай нөхдүүд бол тэнд бол тэгэл явж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр тэр өөрийнхөө одоо тэр нэг аюулгүй байдлын дархлааг нь одоо инхээр төр заавал энийг албадлагаар л ерөөсөө хамгаалж өгөхөөс аргагүй болчиход байгаа. Ингээс жилд 1500-аар нь хүлээд 10 тэрбумаар нөхөл учруулаад тийм ээ 1000-аар нь дахин дутуу болгож явахын оронд эн чинь цаанаа маш олон айлын эдийн засаг тэгээд улс орны тэгэд энэ ингээд хараад үзэхээр дандаа 18-аас 35 насны залуучууд байж байдаг. 35-аас дээш болоод ирэхээр бага хувийн нислээд байдаг. Хүүхдүүдийг харахаар дандаа 0-оос 14 насны хүүхдүүд байж байдаг. Тэгэл 15-аас дээш болохоор арай нөгөө замын хөдөлгөөнд нөгөө сэтгхүүгээрээ тэг хараа биш. Тийм сэтгхүүгээрээ өгөөд эхэлдэг нэг иймэрхүү юм харагдаад байгаа юм л та. Тийм тэгэхээр энийг л яг бид нар зорилтод бүлгээ байлж болгож аваад саяны нөгөө та бүхний яриад бидний яриад байгаа асуудлуудыг имлүүгээл чиглүүлүүл бас зан заншил гэж нь шүү дээ бас Монгол Монголоо хайрлаагээд энэ дээр бас яг үндэсний зан чанар энэ төр гэж бас хэлэхэд би бол нийцэхгүй таяртай санал нийлэхгүй гэж бодож байгаа. Яг тэгвэл Монгол жолооч бид нар дандаа л ярьдаг шүү дээ энэ бараг онцлог болцсон. Гадаад очихоор яг тэр орны жолооч хэл явдаг тий. Гэхдээ ийм юм байж байгаа. 70-аад оны үед энэ Скандинавын орнууд Европод ерөөсөө сигнал яг манайх шиг өгдөг байсан гэж байгаа. Байнга ингээл өгдөг. Тэгэхээр тэрийг яаж багасгасан гэхээр европчууд замын тэмдэглэл мэдээллийн байгууламжууд маш ойлгомжтой гэсэн байж байгаа. Хийгээд өгсөн. Тэгсэн чинь энэ сигналтах явдал нь 15% буурсан гэсэн бүр аль биесны судалгаа хийж байна. Тэр нь яагаад буурсан гэхээр нөгөө хаашаа явахаа мэдгүй урдуур нэг нь ороод хөшөлдөл хаагаал нөгөө тэмдэглэл нь харагдахгүй. Тэнгүүд араас нь сигналдаг. Бүгдийн чөлөөтэй болгоод хаашаа хин игнэ барэ яаж эзлэх вэ? Бүх юм ин хийгээд өгөнгүүд сигналтах нь багасгах жишээ. Ийм байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ шууд жолооч нарын нөгөө нэг ийм зүгээр одоо ингээд
харахад та нар ажиглаараа зарим жолооч нар ингээд урагшлахтай сигнал өрүүлээ ярьчаад нэг гарын сигнал дээр ингээд явж байгаа. Бүр ингээд дарах гад бэлтцсэн хин урдуур орно сигнал. Тэгэхээр энэ бас нөгөө юутэй дид үтсийн аюулгүй байдлыг хангаж байгаа энэ замын байгууламжтай бол салшгүй холбоотой. Зүгээр тэр нэг ийм яаруу юу шүү дээ сэтгэл зүй шүү дээ манайхны. Тэр бол байгаа яалтчгүй байгаа. Ийм л. За тэгэл аль талдаа л байна. Тэгээ хамгийн гол нь гүн бизнес. Яг хүлээж би одоо ингээд дархан руу явахад нэг яадаг ш дарханаас олж ихэд нэг юм нэг мөнгө авдаг нэг зурсан шүү дээ. 7-8 юм юу гаргацсан байгаа. Хизээч ажиллахгүй ганцхан дээр очиод ингээд яарж байгаа хүмүүс гоож тэр одоо замын байгууламжийн асуудал энэ одоо юутай холбоотой байдаг. Одоо ингээд нэлээд 5-6 минут ингэж хүлээж оож ирж ганцхан замаар гарч байгаа. Гэтэл нөгөө 6-7 гээд гарч ирсэн байгаа шүү дээ. Тэр хизээч ажиллаагүй. Ер нь миний мэдсээр л байгуулсан ажил. Тэрийг барих хэрэг байна үү? За тэрийг бол би судалж үзээгүй. Ер нь гэхдээ байгаа. Солонгосчууд яасан гэхээр солонгосчууд өнгөрсөн жил бол юу хотынхоо төвөр ягаан шугам татсан. Шин дүрм гаргаад өнгөрсөн жил шүү дээ. Тэр ягаан шугам яадаг вэхээр одоо би наатах руу ч холбож ярих чинь. Тэр ягаан шугам яадаг вэхээр тэр ягаан шугам руу орсон жолооч бол хажуу тийшээ ингэж огцон мэргэлт хийхгүй. Ерөөсө тэрэнгөөр л яв. Чигээрээ яв. Тэрийг хүмүүс төлөвлөсөн мэдж байгаа шүү дээ ягаан шугам руу. Тэгсэн чинь тэр хурдны зам руу төлбөр авдаг шүү дээ. Солонгосчууд ингээл ерөөсө бөөнөрө хурдтай ороод зарим нь тэр юу картаараа ингээл уншуулаад цаашаа ингээ гараа явчихна. А зарим нь мөнгөө төлдөг тий. Тэнгүү нөгөө чинь самбар ингэж харддаг байсан. Холоос яг самбар тэр чинь самбар харддаг баха. Би тэгж бодоод ингээд жаад аль нь хаана шууд карт уншиж чинь гэдэг. Тэгсэн чинь сая өнгөрсөн 100 наадмын дараа би явхад тэрийг өөрчилсөн байж. Яаж өөрчилсөн бэ гэхээр яг хурдны замаас нөгөө юу руу орж штэ. Шалган нэвтрүүлэх хаалга руу. Ингээ орж байгаа гол яг хурдны замаас эхлээд өнгөөр ялгцсан байж. Цэнхэр өнгөөр цагаан өнгөөр ялгцсан байж. Цэнхэр өнгө нь юу гэхээр нөгөө хурдаа хасахгүй. Тэр чигээр нөгөө карт нь уншигдаад автоматар уншигддаг. Манайх яагаад тэгж яана л гэдэг. Мэдхгүй. Манайх мэдэх бах тийм. Би мэдвэ ш. Тэр чинь нөгөө автоэрийн газрын хийж байгаа. Гит байгаа юм. Тийм. Шаргуу дээр л байгаа юм тийм. Тэгсэн мөртөө заавал ганцхан ямар гаргаад босны ажил. Тэрийг бол би ч хүндлээ надад нөгөө сар шин минь болох чинь тийж бүр бүхэл сар бол үүсгэж байгаа. Би тэрийг мэдхгүй. Тэр юу налахын цаатлын яах гэж тэрийг хийсэн бэ гэвэл яг саний та бүхний хэлээд байгаа тэр нөхцөл өдрөө аваачих гэж л хийсэн. А яг хөө тэгээд тэр нь одоо нөгөө тээврийн гэсний хөдөлгөөний нэгтрал тэгээд энэ хүн амын суурьшлаас хамаарал одоохондоо бол ажилуулахгүй байгаа. А яванда үнээр ячаалаад байгаа бол яг юм бол тэр зориулагдаж хийсэн юмнуудаараа одоо ногоон гэрлэлэр л ячдаг шүү дээ. Одоо жишээлбэл нөгөө улаан гэрэл асцсан байгаа нуудаар нь жодооч нар холоос хараад ордгоо ногоон зөвшөөрсөн байвал за энэгээр би оржлох юм байна. Карт уншиж байгаа яг саяны тэр ах хэлж байгаа шиг юм картны юм хар самбарууд байж идэг. Тэгээд тэр карт урдаа тавьчихсан нэгээл нэвтрүүлэх боломжоор л хангаж байгаа. Тэгэхээр энэ Монгол улсад одоо бас нэг юм өгүүлэгдээд байгаа нь одоо энэ бид нар ачааллаа та тэр хэллээ шүү дээ. Айгүй ачаал нэмэгдэж байгаа юу гэж. Тэгэхээр энэ дээр зориулсан тэр хөрвөх хийнэнүүд гэдэг юм бас одоо зайлшгүй хэрэгтэй болсон болов. Монгол улсын зам байлгын дүрм өөрсдөө оруулах гэдэг одоо 8 жил болж шүү дээ. Ингээд мэрэгчлэлтэн одоо таач гэсэн донд нь явж л байгаа. Тэгэхээр хэр мэрэндээ одоо бид нар энэ хөрвөх хийнэ те. Одоо бид нар судалгаа бол хангалттай шүү дээ. Хангалттай ч яг ер нь байна. Өшөөч судалгаа хийх шаардлагатай. Тэгэхээр бид нар энэ ийм цагуудад ийм юм ачаал аваад хамж энэ хөрвөх хийнэ гэдэг юм явуулъя. Тэгээ босод оронд одоо байж байгаа тэр улаан гэрлэлэр дандаа баруун ирдэг болсон те. Одоо Орос улс хятад улсын чодооч нар Монголд их орж ирдэг болсон байна шүү дээ. Итэр чинь орж ирээд хүртэл Монгол улсын ийм их ачаалтай замууд дээр та нар яагаад энэ улаан хэрэглэлтийг улаан гэрлэлээрээ босод замдаа хөдөлгөөнд оролцох даваа ихтэй хөдөлгөөнд оролцох зам тавьж иргэдгийг зөвшөөрдөг юм бэ те. Ингээд босод оронд Монгол улс ч бол конвенцэд нэгдсэн орны конвенцэд зөвшөөрсөн дотоодын хууль тогтоомжоор зохицуулаг бол энэ дөр бид нар баримтлан явж болох байхгүй. Тэгэхээр ийм зүйлүүдийг бид нар хийх зайлшгүй шаардлага бол гарчаад байгаа. Ягаад гэвэл энэ хөдөлгөөн ийм болсон. Зам угаасаа ойлгомжтой энэ ачаалаад нэг дийхгүй шүү дээ. Нэг асуудал дээр та бүхэн санал нийлэх лөө. Нийт одоо Ослын 80% орон нутгийн зам гэж шүү дээ. Тэр Улаанбаатараас гараад ийшээ гарсан бол тэгээд ерөөсөө хизээж замын цагдаа хүн шалгах тийм үү? Одоо чи явж гин арх уснуу гэдгийг шалгах хинч харагдахгүй. Одоо ингээл би бол за шар хүн дэрлжээс цаашрал цагдаа таарлаг явсараа бол завхан баян хонгор одоо байна. Аймгийн төв рүү ороход ялгаагүй дундуур гарч ялгаагүй. Тэгэхээр чиний ч одоо хүмүүс азгаа байгаа. За ер нь бол яг таны наадах чинь бол яг асуудал шүү. Асуудал тийм. Ийм учраас цагдаагийн байгууллагаас сая 13 постыг нөгөө одоо хуучин барьсан байсан. Одоо түрүүн хэлээд байсан шүү дээ. Тим баанд нөгөө машин оруулаад засвалдаг юм алга засварын газар алга. Тэр чинь бид нар нэг хэдэн жилийн өмнө энэ 13 20 газар нэг байнгын постууд бариад тэгээд тэрний хажууд нь юу барьсан. Нөгөө авто засварын одоо энэ
доктор авч үлж яана тий. Тэн дээр тэгээд бид нар цагдаа нар яах ёстой вэ гэхээр зөксөөгоо та ийм бүрэн болсон байна. Та энэ засварын газар руу оруулаад ингээд энэ ягаад засварлаа яваа гэдэг шаардлага тавиад ирэхээр нөгөө нийгмийн шүлжээгээр за цагдаа нар бизнес хийгээд эхэллээ. Одоо энэ чинь нөгөө машинууд чинь улаан гэрэл зараад цагдаагийн хяналтын пост ингээд юмстэй. Тэгэхээр тэр постуудыг бид нар ахаад сая 13 постыг цагдаагийн газрын даргаанд тушаалаа. Энэ 13 постн дээр цагдаагийн анган шатны үйлчлэгийг авах боломжтой 24 цагийн одоо ажиллагаатай ийм 13 постыг нээчлээ. Ажиллуулад эхэллээ шүү дээ. Тэгэхээр таны яг хэлдэг үнэн байхгүй юу? Одоо алсын замд, орон нутгийн замд ялангуяа энэ хяналт шалгалт ба хүмүүс нөгөө одоо хяналт шалгалтанд л яваад байна шүү дээ. За би хотоос гарч ивч нэг айрыг уучи. Оо айрыг уучи, амрахгүй явъя, эсвэл одоо хурд хэтрүүлээ. Хяналт шалгалт байхгүй гэдэг тийм хөнгөн нөгөө одоо төсөөлөл нь тийм буруу байна. А тийм учраас энийг цагдаа болго олж хараад одоо таасаа юу жалга би тэр үрт явчлаа гэж хэллээ шүү дээ. Одоо тийм юм байхгүй болсон. Бид нар одоо 13 пост ихний хэлэнд оруулчихад байна. Энэ 13 постн дээр юу вэ гэхээр мөрдөгч нар байна. Эрүүгийн төлөөлөгч байна. Манай хэвжирмийн цагдаа байна. Замын цагдаа байна. За тэгээд дээрээс нь онцгой байдал, мал эмнэлэг одоо нөгөө нэг янз янзын юм гарвал те эдгэр хүмүүс байна. Ингээд энд ийм бүхэл бүтэн бүрэлдэхүүн ажиллаж байна. Энэ 13 постн дээр. Тэгээд 24 цагийн ажиллагаатай. Эндээс манай иргэд цагдаагийн байгууллагын анхан шатны үйлчлэгийг авч болж байна. Нэгдүгээр, хоёрдугаар одоо Баян Улгийн аймагт байгаа манай постноос цагдаагийн ерхий газар дээр удирдлагын штаб гэж бид нар ажиллаж байна. Энэ бүх албадын төлөөлөлийг суулгасан. Энэ дээр Баян Улгийн аймагаас ямар нэгэн гэмтэргийн мэдээлэл манай энэ штаб дээр хэдхэн секундын дотор мэдээллийг бид нар хүлээж авч байна. Тэгээд тэр бусад бүх аймагуд руу энэ мэдээллийг тараагаад энэ хяналт шалгалтын ажиллагаа сүлжээнд оруулаад явж байна. Тэгэхээр энэ 13 пост одоо орсноос хойш маш олон төрлийн зөрчил дутагдлыг илрүүлээ л дээ. Тэгээд одоо энэ гэмтэргийн тодорхой хэмжээгээр энэ сард буурж байгаа саяны энэ 13 пост маань Оростой холбоотой. Тэгэхээр мэдээлэл бол маш хурдан түүх нь байна. Чухал юм байна. Тийм өдөртлөөр хандах нь тийм. Энэ одоо ингээд хайр цаашд олон болох хэрэгтэй. Та одоо ярьдаг хүн даних бас хүмүүс их сонсдог. Тэгэхээр бид нар энийг цаашд одоо 26 постыг бас энэ гол замуудын бэлчээр дээр ингэж гаргая гэсэн цагдаагийн хяналтыг байгаа. Хяналтыг жолооч нарын нэг амрах цэгтэй холж ойлгож болохгүй шүү. Тийм. Энэ хяналтыг амрах цэг чинь өөр асуудал. Яг гадаад орнд бид нар бас золоор би ганц нэг орнд руу явж үзсэн л дээ. Тэгээд тэр орнуудаар ингээд явж байхад яг энэ саяны инхтер дарга хэлээд байгаа шиг тийм хамралтын зэвүүд бүр ингээд шорлогны савтай тэгээд нойлтой тий бизнес газартай хүмүүс буугаад нэг сайхан шорлог морлогч чинь хашийн зүгээр нэг тийм газар байт юм бэ. Нэг бизнесад манайх чинь одоо замдаар зогсох гэдэг байхгүй шүү дээ. Одоо хүний шинж байгаа маш их тийм ослууд гардаг шүү дээ. Зогслоо пирк гээл нөгөө бүгд хормоогоо зөхөөл ингээл ойрын нэг 50 м-аар радиуст бол тардаг шүү дээ. Тэгж жаад осолд өртдөг амнаас нь ийм асуудал. Одоо ийм байгаа нөгөө автомашины үзлэг гэж байгаа шүү дээ. Одоо нэг улсын үзлэгээр юугаар ордог шүү. Техникийн үзлэгээр онцлогоор ордог. Тэгээ онцлогоонд орчоод тэгээд тээврийн осолд орчхоор тэр машин техникийн мөрөн бус байдалтай явсан гэсэн баримт төрөм байдгүй. Байна. Байна тийм. Байлгүй яг уу. Манай онцлогооныхон ч одоо хариуцлага тооцоолоо. Энэ одоо чухал юм шүү. Зөрчлийн хуулиар хариуцлага хүлээх болсон шүү дээ. Бүр онцлогоонд одоо тэнцэхгүй машиныг оруулаад одоо юу гэдэг нь танил таал гэж ярьдаг шүү дээ. Аа тийм за нүм тэдээр ингээд зурчих гээд. Одоо тийм юм гараад хэрвээ тэр автомашинаасаа хэрвээ шалтгаалсан байх юм бол тэр хүн дээр хариуцлага тооцдог юм механизм байна. Хүмүүс хүлээгээд байгаа. Тийм. Энийг нь хараасаа тийм үү? Тийм. Ийм байдгийн байна одоо. Үнэхээр энэ буруу онцлчоод тэрнээс бол аваард орсон одоо осол гаргасан учраас энэ үедээ хариуцлага тооцоо гэдэг тийм юм одоо жишээ гарах уу? За ер нь бол гарна шүү. Гарах бах тийм. Одоо түрүүн бас хэлсэн бид нөгөө замын нөхцөл байдлаас манай инхтер дарах хэлээд шүү дээ. Замын нөхцөл байдал гэдэг юм аа манайх орчод байгаа байна. Энд ч бас яг нэрийн хам бол үнэ. Гэхдээ бид нар ер нь замын нөхцөл байдлыг одоо сүүлийн үед аль болохоор те оруулж өгөхийг бодоод байгаа. Таршааны таг онгорхой байсан уу? Тэр замыг эвдэрэлтэй байсан уу? Деформацид орсон байсан уу? Тэрэндээ эргэлт нөгөө хийж өгөөгүй гэдгийг үздэг болчиход байгаа. Тэгээ хариуцлага тоосдог болчиход байгаа. Бид нар зүгээр яг одоо иргэний төлөө дандаа дараагаар ярих болсон юм биш. Тэгээд манай иргэний төлөө болгож манай одоо 50 цагаан ламыг нэвтрүүлгээ өрсөй бид нар авцамын ослын тар ярьж байгаа. Маш олон хүн авцам дээр нас барж байна. Аюул ослоо орж байна. Таач өрөө бас жолоо барьдаг байх тийм. Энэ сэдвэр ярьж байгаа маа. Тэгээд та бид ярианд оролцож одоо үе танд асуулт тавья. Яриагаа үргэлжлүүлье. За ингээд энэ авцамын онцлогоо гэж чухал юм аа гэж. Энэ онцлогоог хийгээд хэрвээ тэр машин онцлцсон мөртөө тээврийн одоо асуудалтай байжгаад орох юм бол онцлогоо бол хариуцлага хүлээн гэж та хэллээ. Энэ хэрэгжих одоо хизээ хэрэгжих бол хэрэгжил явж байгаа тийм. Тийм тоо байна уу ер нь хамгийн гол нь тэр тээврийн хийсэл одоо тэр бид нар ингээд зам тээврийн ослол болоход тэн дээр одоо хэрвээ тэр нь ойлгомжтой байх юм бол энэ шинжээчийн одоо юу гэдэг цаашдын ажиллагаанууд явагдахгүй ингээд зогсдог. Хэрвээ ойлгомжгүй байх юм бол одоо энэ тээврийн хийсэл үнэхээр энэ буруу онцлогдчихжээ.
ашиглалтын хугацаанд дууссан багт энийг онцлог төлөвлөгөөнд оролцуулаад явуулчих гэдэг юм гарах юм бол аль онцлогоор хэдэн сар хэдэнд орсон гэдэг нь угаасаа тээврийн гислэн дээр байж байгаа учраас тэрүүн бид нар хайж байгаа. Энэ их явж байгаа. Тийм явж байгаа. Тэгэхээр манай иргэд өөрсдөө тэр онцлогоноос харин шаардах хэрэгтэй байхгүй юу? Чи сайн үзээд аргалаад ингээ гарчих биш. Би дараа нь хүн дээрээ очих юм бол хампаана хоёлаа андээ шүү гэдэг тэр нөхрөө сайн үзүүлэх юм л үзүүлээ тийм ээ. Бусад орнд бол ийм л явдаг. Манад бол аль болохоор дараа нь цагдаар шалгуулах юм чинь нөгөөтгөл аргалаад за нэг юм тавиулахад үүднээс яваад байгаас аюул бас дагуулж болцчихгүй юм одоо хайхдаг тийм. Тэгэхээр бидний амьдрал нэг ийм хорооны зэндэ диаметртай шапонкын дээр явж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй байна. Ингээ явж төрөв бол одоо зохицуулах хэрэгтэй байх. Тэгтээ машин унаа гэдэг бол унахаас илүү хариуцлага гэдгийг хэлэх гээд байна тийм. Тийм ерөөсөө л. Тэгээ одоо ингээд хүмүүс хэлдэг за энэ алтан шарц мүлзээтэй болтгоо. Нэг сайхан ламаар ном уншуулчихэд одоо би ерөөсөө алцахгүй гэл. Та бол хөдөлгөөнд оролцдог энэ авцамын ослын талаар та ер нь юу мэдэх үү юу хэлэх бол? За энэ л их хэмжиглүү шүү дээ. Яг тэр асуудал болоод байгаа юм л да. Тэгээ энэ хүмүүс замын одоо байдалд оролцохдоо бол маш хаймах хэмжүү байна. Маш их яарч дэвдэж их л хатгсан хүмүүс тий. Хүмүүс сайн яваад ирвүү гэдэг болохоос та хурдан яваад ирвүү гэж хэлдэг асуудаг байхгүй. Тэгэхээр аливаа юм зарж гарахтаа ер нь сайн явахын төлөө байх хэрэгтэй л да. Машин тэглэгээ одоо сайн бүрэн бүтэн байдлыг нэж өөрийнхөө хайхрамжтай байдлаа одоо зэгцлэх тийм ээ. Тэгээ ер нь би зам ослыг их хэмжиглээд хүмүүс харамсаад ингээд залбираа сууж идэв. Яг тэгвэл маш их осолдож байна шүү дээ. Энэ дай газраасаа илүү монголчууд их хөгж байна, их өргөдөж байна. Их хайр юм байна, харамсалтай байна. Тийм учраас одоо энэ замд гарахтаа ер нь овон дүүр харахад хүмүүс дуутахаа хэрэглээд байгаа. Тэрүүл ер нь монголчуудын заншил төр нь байхгүй байна. Яг тэр аливаа газар орн бол эзэнтэй. Эзнийг хамаагүй зочиос сэрээхгүй монголчууд хоёр одоо морьтой хүн явж байхдаа бол хоорондоо дөрөөгөө харшуулахгүй гэж гардаг шүү дээ. Найж байгаа. Тэг чи монголчууд одоо яс болсон юм шиг сүүлдэл өөрсдөө нэг заншил болсон юм уу? Доо тохиогоо орилуулад гардаг. Тэр бол усыг одоо хэлгэн бол тийм. Тэгээ энэ замд гарч байгаа хүмүүс бол ер нь идэж амсаагүй ундаа эдэнийхээ дээжийг сайхан өргөчөөд явж байгаа хэрэгтэй. Энэ замд гарахтаа. Ер нь тэгээд бас нэг би бол хүн учраас одоо хямрын тавиул аян замын ерөөл тавиулж явж ивэл их зүйтэй юм болоо даа гэж боддоо шүү дээ. Тэ? Яагаад гэвэл хоолоор явж байгаа хүмүүсийн бүхэл одоо барцаа саадыг гаргаж идэг. Альва юмны уул уснаас гадна одоо замын бартаа саад олон төрлийн нөхцөл шалтгаанаас болж сэтгэл юм да тийм ээ. Одоо хүнээ хайрлах сэтгэл юм. Тэгээд нэгдэл дарагт би хандж бас нэг таавал нэг бас одоо олон нийтийн сүлжээгээр бас бичдэг тийм ээ. Таавал одоо яг одоогийн байгаа системийг жоохон шөөмжилж ханддаг хүн. Энэ шүүмжлийг ер нь сонсох чих байна уу Монголын төрд? Бага. Бага. Юу гэхээр жишээлбэл бид нар тэр сошиалд идэвхтэй байдаг залуучууд нийлж байгаад нөгөө зам чөлөөл гээд хөдөлгөөн өрнүүллээ шүү дээ. Тэгэхээр чи нийслэлийн удирдлага тэр зам тээвэр хариуцсан, дэдвтц хариуцсан нөхдүүд маш их юмнууд хийсэн шүү тэрний дагуу. Яг гэвэл тэд нар өөрсдөө ингээд олж харддаг. Тийм боломж байхгүй. Яг гэвэл тэр өнцөг булан бүрт ингээл юу байгааг мэдэхгүй шүү дээ. Тэгээ хоёрдугаар шүү дээ. Тэр яг миний тэр яриад идэг юмнууд чинь би зүгээр ингээд харчаад ингээд зохиогоод байгаа юм биш. Би тэрийг харсан бол тэр өөр Японд ч юм уу тэр Германд явсан юмаа яг манад ийм юм байдаг гэд явж байгаад би нөгөө камертай байнга явдаг фотоаппараттай. Тэгээд тэр зургийг аваад ингээд харьцуулаад үзэхээр бүр заалшгүй ингээд хотын удирдлагт ч юм уу хилмээр зүйлүүд байдаг. Тэд нар хүлээж авдаг, надтай холбогддог. Яг энэ чиглэлтэй. Одоо иргэд за ингээд галт командын машин тийм үү? Төргөний машин өөр хэтэрч хүний авч явж байгаа шүү дээ. Тэгтэл манай жолооч ингээд урдуур нь ороод тийм ээ. Ер нь ингээд зүгээр би ч бас ингээд ганцаа татвал явах нь шүү дээ. Тийм дохио гарах юм бол машиныг хоёр тишээ ингээд зайлж өгөөл дундуур нь төргөний машин ямар саадгүй явж. Манайхан бол тэр машиныг тавих нэвтгийг ингээд нэг л тийм та энийг одоо бас юу гэж бодож байна хүмүүс сэтгэл явах тийм үү? Тийм ерөөсөө энэ тусгай дуудахаа гэрлэх ажлуулаа явж байгаа нөхдөж юм бол яг утганы нэрэн дээрх юм булган халуун иргэдийн аврал ирсээр аимшиг дуудлага хандлаа явж байгаа байхгүй да. Тийм. Тэгэхээр одоо сүүлийн бас ингээл сошиал ертөнцийн ингээл хараад хаад энийг давуу эрх эдэлсэн юмнууд энэ одоо энийг их шүүмжлэх хандлагаар хандж байна л. Тэгэл нэг жоохон хугацаа энэ бол цагдаагийн байгууллагууд алтаар хэмжигдсэн цаг алтан цаг гэж ярьдаг. Тэгэхээр бид нар нэг эднэстэй адилхан ингээл за боли тэгвэл одоо шүүмжлэхтэй даам чинь төгжрээ явчихъя гэдэг. Замын хөдөлгөөний дөрмөр олгогдсон энэ тусгай эрхээ эдлэхгүйгээр ингээ явах юм бол утганы нэрэн дээрх амь эрсдээд булган халуун мөрн аллаад эдэж сэр хүн дөрөнгө харахгүй чадахгүй болоод за тэгээд хамгийн сүүлд нь аврал ирсэн нөгөө
хүмүүсийн дуудлаган дээр хажуудаж очих юм бол бид нэр аимшиг цогцсон дээр л очих ийм нөхцөл байдал үүснэ шүү дээ. Тэгээ галынхан, имлэгийнхэн бүгд адилхан. Тэгээ ийм юм дээр манай нөхдүүд бол энэ ухамсар дүүтэйсгээр одоо бидний нүдний ярилцлага бол одоо энэ сошиал ертөнц гэдэг юмар гарцсан шүү дээ. Тэр хаана байсан Америк, Африкт байгаа хүмүүсийн юу хийж байгааг бид нар өнөөдөр эндээс зүгээр гэртээ сууж үзэх боломжтой болсон үед яаж зам тавьж өгч байгааг харж байгаа. Тэр чинь Монгол Монголоо хайрлаа. Ерөөсөө тэр дотор чинь одоо нэг тулуулсан хүн тий нэг төрөх гэж байгаа хүн хөрх юм. Нэг даралт одоо яг өгч байгаа хүн явж байгаа шүү дээ. Тэгэхээр монголчууд мань ингээд цөөхөл юм чинь одоо ингээд биеийнхээ хайрлаад энэ дээр зам тавиад өгөх. Энийг бол заавал зам тавьж өгөхгүй бол зөрчлийн хөл нь байгаа л тэгж арга юм. Гэтэл энийг бүх юмыг ингээд тийм ээ. Тийм албадлагаар ингэ биш Монгол Монголоо хайрлаад. Одоо манай би бол энэ лам хүн ирсэн их баярлж байна. Яг гэвэл манай лам нар манай энэ замын цагдаагийн өрсөлдөл хэлхээсээ маш тийм ойрхон ажилладаг. Одоо хамгийн сүүлийн жишээ хэлбэл манай нэг лам найз ийм нөгөө аян замын өрөөлө хоронгуулсан юм аа ингээд нэг ийм цаасан дээр бичиж өгөөд тэгээд доор нь хурдаа битгий өтрөөл хамгаалтын бүсээ согтуу битгийж олоод гэж бичиж өгөөд нөгөө тэгээд бид нар тараахтаа юу гэж тараад өгөхөөр дээр нөгөө ламын нөгөө юу аян замын нэг өрөөлийн нэг ийм дүрс байдаг шүү дээ. Тэрийг аваад гэвлүүлээд за ингээд нөгөө нөхдүүдэд өгөхдөө за та ингээд энэ юу гэдэг вэ нөгөө юу дээ ламын тэгээд нэг шүтэж саншлаатай юм. Шүншигтэй юм. Энэ манай намд шүншигтэй юм байна гэд ингээд өгөөд нөгөө хүмүүс маань өө заашгүй. Тэгэхээр манай ламнар бас энэ санал маш их санаа зовж явдаг бас баярлдаг шүү. Манай ганангийнхан бас хамтарч ажилладаг. Тэгэхээр жолооч нарт бас нэг яг ламтай холбоотой, лам бурхантай холбоотой, шашинтай холбоотой юм хэлээд хүлийн зөвшөөрөх байх гэж бодож байна. Миний хэлэх гэж байгаа. Юу гэхээр ингээд ном уншуулчаар л бүх юм болцдог гэж ойлгож болох. Энэ тэр номын бурхны хүчээр ингээд байгаа зүйл биш шүү дээ. Тэр хүмүүсийн өөрсдийнхээ сэтгэл зүйн засч өгöd. Уншуулахгүй гарсан үед ингээд жоохон давчтай юм стресстэй явна. Яачих бол гээ тий. Уншуулсан хүн чинь тайвшраад юу одоо би 50 явах хэвээр би ямар ч хэсэг аваарт орохгүй болгоомжтой явах хэвээр би энэ ээж аавыгаа тэр газарт нь хүргэж өгөх ёстой, байгалийн үзүүлэх ёстой, нутаг усын үзүүлэх ёстой. Гэсэн сэтгэл зүйн юм да. Таавал хууль сахиулагч, таавал энийг бас судалдаг тийм үү, ажигладаг хүн. Таавал бол одоо хуулиас дээгүүр нийгмийн ухамсарын хэлбэр байна. Тэр нь шашин их нөлөөтэй. Зан заншил, ёс заншил. Шашин гэдэг бол маш том нөлөө шүү дээ. Тэгээ энийг бол бид нар бас үүсгэж болохгүй. Тэгэхээр мухар сүсгээс илүү хүний сэтгэлийг одоо зөв болгодог ийм салбарт ажилладаг байна. Тайван сайхан бол бас мөндөрлөлт энэ талаараа арай илүү салбар шүү дээ. Монгол жолооч нараас дэлхийн бусад жолооч нарын автомашин ялгагдах нэг л юм байдаг гэж байгаа. Тэрний юу гэхээр бүх автомашин хадагтай. Тэгэхэд хятад жолооч, орос жолооч юм уу, герман жолооч, япон жолооч хаддаг. Хадагтай машин бол Монгол хэл биш. Тийм Монгол хаддаг ингээд одоо хаддаггүй машин байхгүй шүү. Тэрний заавал аваад ирээ ламбагшараа аэроплан болж тавьдаг тийм ээ. Тэр чи яагаад юу хэлээд ийм гэхээр бүх жолооч нар аюулгүй явахыг л хүсээд байгаа байхгүй. Тэгэхээр та бол энэ дээр хэлж өгөөж одоо энэ зүгээр ингээд хадаг байснараа юм уу ном уншуулснараа биш. А тэр хүн тэрүүгээр одоо өөрийгөө зохицуулах хэрэгтэй, сэтгэл ариун байлгах хэрэгтэй тийм үү? Тийм учраас өөртөө хяналт тавьж явах хэрэгтэй тийм. Тэр альва номын хүчинд одоо бүх юм даатгаад тэгээд өөрөө хэнэггүй өөрөө тийм амралт шүү юм уу хамаагүй явж болохгүй шүү дээ. Хорд хэтрүүлээд тэр зөв зовсгүй юм байна. Ягаад гэвэл энэ дүрм журам гэж байна. Тэрийг сайн баримталж явах хэрэгтэй. Тэ? Замын соёл гэж байна. Тэ? Тэгээд цагдаа нар бол үнэхээр сайн ажилддаг шүү дээ. Өөрхийн хүүтэнд ч гэсэн алууд ч гэсэн маш их төвчээртэй их сайхан ажиллаж байгаа. Тэдний одоо буйнаар бол энэ бас лавар бол бас л багасж байгаа шүү. Сайхан. Та бол бас машин барьж юм байна. Тайван сайхан. Тэгээд та одоо хөдөлгөөнд оролцох дээр танд ямар хүндрэл байна? Ер нь тэгэл төвжирээ гэдэг чинь л асар их. За төвжирээ асуу. Сахилахгүй жолооч нар ер нь. За сахилахгүй жолооч нар их байна. Одоо шинэ нам хувцастай явж яхад дайраад орчих вэ? Санаанд зүгээр жижигхэн дохиодууд тохоо ингээд өгцөн чинь салааж гаргаж байгаа байхгүй. Тэр үл явсан хувьд бол маш бүдүүлэг болсон байгаа байхгүй. Энэ бүдүүлэг байдлаа засах хэрэгтэй байхгүй. Аливаа хүн чинь дандаа машины ордуур дээр ингээд дайрч арах гэдэг. Зөвхөн одоо өөрийгөө бодож байгаа. Бусдыг бодохгүй байх хэрэгтэй. Бид нар дуудахаа ингээс машинд маш алин боломжоор бас зам тавьчихгүй мэрийд хичээд байхгүй. Хүн болгонд тэгчих хэрэгтэй. Хүн болгон яарахгүйгээр одоо сайхан замын хөдөлгөөнд сайхан оролцоод байх хэрэгтэй шүү дээ. Энэ гадны орнуудаар явж байхад бол илжигтэй ч хүн явж байхын явган ч хүмүүс явж байхын зохицолдоо маш сайхан ингээд гараад байгаа байхгүй. Ингээл удаашруулах хэрэгтэй хурдаа. Маш сайхан удаашруулвал тэгээд зохицолдоо гараад байна. Яахан 50 байх шүү. Үзүүлэл биендээ. Жохон одоо тэр Монгол Монголоо хайрлаа гэж энэ монгол хүн биенийг хардаа тэр лекцэн дээр энийг одоо бид нар олон ярмаар л юм шиг байна. Тийм шүү дээ нэр хүн болгоныг хайрлах хэрэгтэй.
Хүн болгон өөр Монгол хүн бас гадаад түүнийг хараад идэх шиг байна тийм ээ. Хүндэтгээд энэ. юм тийм шүү. Их сонирхолтой байна. Би та нарт энэ нэг юуг сонсъё да нэг юм чимээ. Энэ юу гэхээр яг бидний өнөөдөр яг хөдөлгөөнд оролцож байхад цонхоо онгойлгоод ингээд уулзрууд дээр гардаг чимээ байгаа байхгүй. Бид нар энийг анзаардаг. Одоо энийг хүмүүс хараад бас яагаад л гэдгийг гайхал л гэдгийг. Гэхдээ бид нар ийм л чимээ ном. Энэ одоо энэ саяны сигналны чимээ тий. Сая яасан уу? Энэ хараа. Энэ чимээн дотор л бид нар энэ чимээг л өөрсдөндөө энэ организмд шингээгээл яг амьдарч байгаа байхгүй. Бид нар тасцсан өөрсдөө. Одоо энийг яг энэ газар ингээл та дөрөв ингээд явах юм бол энийг анзаарахгүй. Тэнгүүд тий байдаг юм шиг. Тэнгүүд бидний организмд энэ хүлээж аваад ингээл хордоод байж байгаа байхгүй. Тэгэхээр яг ингээд энийг сонсдог ингээд ямар их сигналын дуу чимээ энэ хаана уу гэд хаанч биш ерөөсө бидний байгаа газар л юм. Одоо гэрлийн төхөн дээр хүлээг үзэж явахад л дохоо ерөөсө асуугүй л араас л бүгд л сигнал татаж байгаа. Дохоогоор ярьдаг болсон шүү дээ одоо ерөөсө. Уул нь эн чинь бол суурин газарт ганцхан тохиолдол өгөх юм. Ямар нэгэн дөрмөөрөө зөвшөөрөгдсөн тийм юм хэлдэг. Ямар хүчин төгстэй юм бэ? Зам тээвэр ослоос өрчин сэргийлэх, зайлшгүй зам тээвэр ослохын нөхцөл үүсгэхэд тэрдээс л өрчин сэргийлж өгөх хэрэгтэй. Орон нутгийн замд бол гүйцэтгэх. Орон нутгийн замд гүйцэтгэх тийм ойрхон тохиолдол. Одоо би явж шүү гэдэг байна. Тийм. Тэгээ одоо бас түрүү нөгөө ламнараа нөгөө магтсан шүү дээ. Одоо нөгөө ламнараа бас нэг талаараа бас ажиллаа хийхгүй юм уу? Сүмс харагдаад байгаа байхгүй. Яагаад гэж энэ заншил би түрүүнд хоёулаа зан заншлыг хоёулаа ярьсан шүү дээ. Манай тэгээ дараа бол эсрэг байна. Тэгэхээр энэ зан заншил гэдэг нь одоо жишээ бид ганцхан юм хэлэх гээд байгаа байхгүй. Энэ хүүхдийн өсний өргөдөг гэдэг юм Монгол одоо бид нар одоо бас нэг тодорхой юм үед амьдарч байгаа хүмүүс мэдлгүй байгаа дээ. Арх уугаал, цуглаж байгаа, сайхан архитаал. Хүүхдийн ус авч байхдаа архитаал ингээл сайхан байдаг байлаа шүү дээ. Одоо тэр сайхан зүйлүүд байсан байлгүй дээ бодол. Одоо хүүхдийн ус авахд энэ дэвшилтэд тийм хүмүүс бол архитект тийм хизэж байхгүй болсон. Яагаад гэвэл та бүхний тэр салбарт хийсэн шинжилэл байхгүй юу? Ерөөсөө та сая хэлсэн шүү дээ. Овоон дээр сигнал татдаг юм аа гэдэг. Одоо та бидний яриг сонсон хүмүүс бол энэ овоон дээр сигналдаж энэ салбарыг өөрчлөж болохгүй мэн гэдэг ойлголт тавьж байна. Энэ зан заншлын дамжуулаад одоо энэ хүүхдийн өсний найран дээр хинч харагдахгүй байна. Энэ ямар их том олд байна. Бүгд л цагаан идэ одоо ундаа нөгөө амттангаар ингэ хийдэг болсон. Энэ бол та хүний хийсэн гавь байхгүй. А тэгвэл та бүхэн одоо бас энэ салбар руу энэ олон хүн нөгөө нас бараад байгаа гэмтэж өвтөд байгаа энэ салбар руу орж энэ зан жаншлыг өөрчлөх те ёс суртахууны өөрчлөх энд байгаа нөгөө бидэрт нэг юм юуны юм байна шүү дээ маш олон зуун жил яатсан тийм эдний өөрсдийнх нь энэ юугаар засах энэ хэлбэрлэг бас та бүхэн нэг сайн ажиллаад өгвөл манай монголчууд ч энийг хүлээж авах хэрэгтэй гэсэн. Яагаад би та нартай нийлж тэр ийм нөгөө аян замын өрөөлийг ингэж дамж машин дээр нааж өгөх гэдэг тийм. Бусад имийг бид нар тавиад та хурдаа битээ хэтрүүлгээд хүүхдийн зурагтай юм өгчгөөр ингэж харчаад маргааш нь хог дээр хэвтэж байгаа байдалтай байгаа. Тэгвэл монголчуудын энд нь байдаг нөгөө жаншилын тийм заавал за нэг юм болохгүй шүншлэгтэй юм гэсэн гээд хаяхгүй хаяхгүйхаа үднээс нөгөөтгөө уншихаар нөгөө тангад бас мөхөө өглөө болгон сануул гэдэг шиг энэ замын хөдөлгөөний дүрм гэдэг юм чинь хүн өхөөл байгаа тохиолдолд бид нар ярихаас өөр арга байхгүй сэдвийг тийм ээ. Тэгэхээр та бүхэн бас энэ одоо яг нэвтрүүлгээр аль Монгол Монголоо хайрлая. Та бүхэн ийм жаншлын өөрчлөлт хийв, сэтгүүд өөрчлөлт хийж чадах юм бол олон хүнийг энэ эрсдлээс аврах хамгаалах юм боломж бас та бүхэнд байгаа тийм. Тэгээ одоо холын замд явж явах ч асар хурцтай маш хайжгаар өнгөрч байгаа. Тэгээ яваад байхаар нөгөө машинтайгаа зэрэгцэл яваад байгаа байхгүй. Тэр чинь газар зогсон, би зосон хоол идэнтэй. Явсар бараг зэрэг ажгаар төрүүлэл гардаг юм байж. Ойрхон зур тэгж тавьсан дөрөв зуухан явж байгаа л хам тэрбэр яваа. Энэ ингээл яриад ивэл энэ дуусахгүй сэдвэлтэй. Одоо жишээлбэл ийм байгаа. Яг жолооч нарт аюулгүй байдлыг тухай ингээд яриад их юм бол жишээлбэл дугуйн дээр л гэл ярихад дугуй ч нөөрэ хадгалтын хугацаанд 5 жилээс дээш болонгууд тэрний нөгөө ийм чигшлэн байхгүй болоо тий. Хүчтэй цохилтонд хагарч бутрах тий. Эвдрэх ийм аюултай. Лам дугуй барьсан процент. Тий. Тэгэхээр шин дугуй ч гэсэн 5 жил хэрэглэхгүйгээр ингээд хадгалтанд байхад тэрийг ашиглах юм боломжгүй гэд. Тэгэхээр энийг сурталчлах, энийг хүмүүст ойлгуулах. Бид нар чи 20 30 жил хэрэгэлсэн дугуйнуудыг хэрэглээд юм. Гэхдээ дугуй автомашины одоо эд ангид нь ороод өнгөрч байгаа тохиолдолд 5-аас дээш жил ажилласан ч гэсэн тэр бол хэрэгжилж болдог ийм зүйл байна. Тэгэхээр яагаад энийг хэлж ийм гэхээр сая хэллээ шүү дээ. Ингээ хурдтай явж байгаад юу хурдтай ингээ хажуугаар гүйцээл тэгэл нэг газар очиад хамт зогсож идэг дахиад гүйцдэг хажууд.
Тэгэхээр бүхий дарга мэдж байгаа тэр орон нутгийн зам дээр дугуйнаас суулж осолдсон тохиолдлууд бол маш их байдаг. Дандаа нөгөө бидний капиталцсан эсвэл бол хуучирсан нөгөө Япон солонгосын дугуйнууд орж ирдэг, аваад хэрэгэлдэг. Тэгэхээр энийг ярангууд хүмүүст гэдэг юм. Бид нар ямар амжиргааны түвшинтэй байлээ. Энийг шинэ дугуй 200 мянга, 100 мянга. Бид нар энийг зах дээр авах юм бол 20-30 мянга ч гэдэг юм уу тий. Ийм зүйлүүдийг бол маш их тайлбарладаг. Яг цааталтаа бол аюулгүй байдал нь бол ингэж энэгээр хангагддаг юм аа гэдэг ийм асуудал. Энэ бол зөвхөн дугуйн дээр. Яг энэтэй адилхан тэр гэрэл мэрэл төрөн тэр гэрлийн тусгал за тэгээд жолоочи ядрал шуудал хүмүүсийн хувцлалт хүртэл аюулгүй байдалд нөлөөтэй. За ингээд машин барих бол өөрийн маш том хариуцлага юм. Өөрийн болон бусдын амнасанд аюул учруулахын төлөө. Дээр нь одоо буруу онцлсон ч юм уу тийм ээ. Буруу одоо үйл хийж байгаа замаа буруу тавьсан ч юм уу. Тэр хүмүүст хариуцлага тогтоодог тогтолцоо бол харагдж байгаа ч хэллээ тийм ээ. За энэ чухал юм аа. Маш чухал. За ингээд нэвтрүүлэг ерөнхийдөө өндөрлөх гэж чинь тэгээд та бас нэг төгсгөлд нь одоо машин барьж байгаа хүмүүс хандаж нэг үг хэлэхгүй юу? За тэгээ энэ зам дандаа үлзийтэй сайхан байх болтугай. Тэгээд сансан санаа хэргийн сайхан бүжийг яаралгүй төвдлгүй сайхан явцгааж байгаа айл гэж хүлээцтэй замдаа бас соёлтой оролцож бие биенээ хүндэтгэж бие биенээ хүндтгэнэ гэдэг чинь хайрлаа гэсэн утга шүү дээ. Тийм утгаараа ингээ сайхан байцгаарай л гэж юм дөө. Нөгөө үнэ харилж байгаа ч өөрийгөө харилж гэсэн үг шүү дээ. Тэгэл байх юм тий. За баярлалаа. За таны хувьд одоо тэрээс Монгол Монголоо хайрлая гэдэг энэ нэвтрүүлэг цаашаа олон өргөн хүрээг дамжаад маш олон хүний Монгол хүний амнаас эрүүл мэндийг хамгаалах болтугай гэж хүсье. Баярлалаа нэвтрүүлэгт орж байгаа. Би ялгаагүй яг л ийм л юм хүсэж. Харин дээр нэмээд хэлэхэд бид нар аюулгүй байдлын талаар аягүй их ярьдаг байхгүй. Тэгээ яг энэ дээр гол үүрэг гүйцэтгэж байгаа цагдаагийн байгууллага. Ерөөсөө л яг хийгээд бусад салбар нэгж байгууллагууд, төрийн байгууллагууд тий агентлагууд яг энэ чиглэлийг хариуцсан. Яг энэ чиглэлээр аюулгүй байдлаар шинэлэг юмнууд ерөөсөө хийхгүй. Шинэлэг гэдэг чинь нэг байхгүй юмыг зохиогоод хий гэсэн үг биш. Яг тэр хүний амь насыг аврах ёстой ийм юм хийвэл хүмүүс ингэж аврагдана гэдэг энэ зүйлийг л одоо цаг алдалгүй л хиймээр байна. Яг тэгвэл өдөр болгон л хүн нас ураад өдөр болгон л хүн гэмтээд байгаа. Замын нэг хонхроос болж зам руу тийш жишээ тэмдэглээ байхгүй учраас уруу гэмтэх орж тийм. Хонхолтоо л энэ тэнд үхэл юм. Тэгэл арга хэмжээ авахгүй ингээл манай нөхдүүд яадгүй гэхээр яриа л юм. Ингээл энд ингээд тэгэл нөгөөд хүмүүс рүү ингээл хэлнэ шаарддаг ч юм уу. Тэгэл байгаа л энэ тэр ийм асуудлууд байдаг байхгүй. Тэгэхээр зарим хүмүүс хэмжгээр хүлээж авдаг л дээ. Яг байдал ийм л байгаа юм чинь. Тэрийг бод дээр ярьж аврахгүй бол нөгөө хүмүүс мэдэхгүй. Осолд орж байгаа хүмүүс чинь яг өөрсдөө биеэрээ мэдэрчээж эсвэл хажуудлын хүн хохирж ээж мэдрээд байдаг. Хожимдсан байдаг. Тэрнээс өмнө яагаад би заавал нэг ойр дотныхоо хүнийг хүлжээж би тэрний хойноос би ингэж ухаалтаа явах штеп тий. Наана л бүх юмнууд одоо энэ зүгээр хит нуршуул болчих чинь зүгээр бусад хүмүүс ингээд амь насны хохирж байгаа тэрийг өөрсдөнд дээрээ тусгаж авах хэрэгтэй байхгүй. Хэрэг би ингэж байгаа яасан бол миний ах их ч ээж аав ингэсэн бол бид нар өнөөдөр ямар байх ёстой. Яг энийг хариуцж энийг мэддэг хүмүүсийн хувьд энийг хийх л ёстой байсан. За их баярлалаа. Тэгээд энэ аимшигтай тоо бидний хүн байгаа энэ тоо багасах болтугай. Энийг багасгахын тулд иргэн болгон замын хөдөлгөөнд оролцож хүн болгон биеийг хайрлах хэрэгтэй юм аа л гэж. Хэцүү нэ тийм үү? Хариуцлагатай тийм үү? Болсон замын хөдөлгөөний дүрмийг биелүүлж оролцсон тийм үү? Цагдаа нараа хүндэтгэе, замын цагдаагийн хүндэтгэе. Хүндэтгэж шүү дээ. Ингээд бүгдээр нь баярлалаа. Нэвтрүүлэг оролцсонд. Ингээд Монгол Монголоо хайрлая. За баярлалаа. За ажлаа. Баярлалаа. Баярлалаа.